Залуучуудын Аз ТV-ийн аврах шалгаруулах тэмцээн анх удаага зохион байгуулагдж байгаа 2 дахь өдрөө үргэлжлэн явагдахад бэлэн боллоо. Буян тухай спортын ордноос Эх орон телевиз Монголын боксын холбоо хамтран шууд дамжуулан хүрэхэд бэлэн болж байна. За өнөөдөр бол А ринг Б рингэн дээр 9 хос тулаан явагдах байгаа. Манай Эх орон телевизийн хамт олон боксын холбооныхон Монголын бокс 3 боксчин тулдах Б рингийг өнөөдөр бол телевизээр шууд дамжуулан үзүүлэхэд бэлэн болсон байна. За А рингийн тоглолтыг YouTube дээр Mongolian Content Factory гэсэн хаягаар шууд үзэж болно. 2 ринг шууд явж байгаа болохоор аль нэгийг дамжуулах юм шаардлагатай байгаа. За Б рингэнд Улаанбаатараас Өмнөд Солонгосын тамирчин Хөвөлнгаас 50-ны боксчид рингэнд гарч ирсэн байна. 52 кг жингийн тулаан эхлэхэд бэлэн болжээ. За өнөөдөр бол 64 75 кг жинд Монгол улсын 3 боксчин тулдах байгаа. За эхний хос тулаан эхэлсэн. За Өмнөд Солонгосын боксчид бол өөрсдийн гэсэн стилтэй тамирчтай эртнээсээ Олимпийн их наадмын нутаг дээрээ зохион явуулж байсан мэргэжлийн бокс, Олимпийн бокс бол амьд гаргадаг мундаг тамирчтай газраа. За Өмнөд Солонгос Тайван бол бас л Хятад улсын нэгэгийн хэсэг. За Тайванууд бол ер нь бие дааж бас боксын спортод бусад спортын олон төрлүүдээр бол амжилт гаргаж байгаа. Саяхан болт АИБА буюу олон улсын боксын холбооны ерөнхийлөгчөөр Тайван улсын иргэн Ким Чим Ву удаан хугацаанд 3 олимпийн циклд АИБАгийн президент ерөнхийлөгчөөр ажиллаж байгаад ажиллаа өгсөн байгаа. Үүнийг дагаж тэр Тайванууд бол эмэгтэй эрэгтэйгөө бокстой бол нэлээд сайжирсан. Ялангуяа эмэгтэйчүүд нь бол ер нь дэлхийд бас үзээтэй медальтай Аз ТV аваргаас Азийн наадмаас медальтай ийм тамирчид бол олон бэлтгэж байгаа. За Олимпийн бокс бол 3 минутаар 3 раунд өрсөлдөж байгаа. Залуучууд мөн адилхан насан туршидтэйгээ адилхан 3 минутаар 3 раунд. Гэхдээ бол толгойн хамгаалалттай байгаа гэдгээрээ л ялгаатай байгаа. Түүнээс ус бусдаар бол бүгд ер нь адилхан болсон. За Өмнөд Солонгосын бокс бол ерөнхийдөө урагшаа дайчин довтлсон ийм ажиллагаа харуулж байгаа. За сүүлийн 10 секунд. За баруун шүд оноцтой болсон Өмнөд Солонгосын боксны эхний раунд дууссан. За энэ саяын цаг бол А рингийн хонх дуурсан юм байна. За энэ удаагийн Аз ТV аврах шалгуур тэмцээнд байна 17 орны 200 гаруй боксчид хурд хүч ахвалсан байгаас 20 өрсөлдөж байна. За хоёр талаас нь цагаан савж өгч энэ Өмнөд Солонгосын Сеул 1988 онд болсон Олимпийн их наадамд Монголын бокс анхны медалийг авчирсан Монголын гавьяа тамирчин Нэргүн Инкбат дах маань анхны хөр медалийг авчирсан байгаа. За Өмнөд Солонгосын боксчин 51 кг жинд Олимпийн авраг болдог Ким Кван Сунг бол ер нь битүү өрөлттэй ойрын зайд хоёр талаас нь очиж хүчтэй савдаг ийм тамирчин бол нутаг дээрээ 1988 онд 51 кг жинд Олимпийн авраг болсон төвхтэй. За Монголын боксчид 1948 оноос хөгжиж ирсэн төвхтэй. Түрүү жил 2018 онд Монголын боксын 70 жилийн түүхэн маш сайхан
амжилттай зохион байгуулагдаж тэмдэглэлт үйл явдлууд болж өндөрлсөн байгаа. 1948 онд Монголын бокс анх суурай тавьж Ярамгийн дэнждэр олс татаад дөрвөлжилж задгаа талбай дээр эрээг засаад за морьтой хүмүүс үзэж сонирхож ирсэн тийм түүхэн зураг байдаг. Уулын спортын гавьяа тамирчин Зориг багш за тухайн үеийн шилдэг тамирч болох Бааю Бархас гэсэн ийм хүмүүс одоо бас жин тус үрдээ төрүүлж байсан ийм түүхэн амжилтаас хойш Монголын боксчид одоо Олимпиас 7 медаль, дэлхийн аваргаас 12 медалийг хүртсэн байна. Азийн наадмын 2 аваргатай болсон. Аз тэмээ аваргууд олноороо төрөн гарсан. За энэ жил мөн өсвөрийн Аз төвийн авраг шалруулах тэмцээнд Хилчи спорт хорооны тамирчин Номин Эрдэнэ маань анхны алтан медалийг авчирч эмэгтэйчүүдийн өсвөрийн Аз төвийн аваргын анхны алтан медалийг авчирсан бас баяр төлөв болсон. За мөн залуусын бокс бол 2 дахь раунд урагшаага шахсан ойрын зайнаас за хажуус авсан 50-ны боксч бол жацаар өндөр юм байна. 3 дахь буудаг. 1 раунд өрсөлдөөд ер нь өрсөлдөгчийнхөө бол туршлагатай мэдрэмжтэй тамирчин бол ер нь алдаа оноотой талын өрн хараад мэдрээд авдаг да. Тэгээд эхний раунд дууссан бол дасгалжуулагчийн зөвлөгөө орж ирнэ. Өөрийн мэдрэмж ерөнхий бэлтгэл сайтай байгаа хүн бол тэгээд ажлын арга барил бол 2 дахь раундаас бол тодорхой болдог. За өмнө Солонгост бол мөн 2014 онд Азийн спортын наадам явагдсан байгаа. Энэ Азийн наадамд Монголын боксчид Азийн спортын наадамаас аваагүй байсан алтан медалаа хүртсэн байгаа. Монгол улсын гавьяа тамирчин Норжимгийн отхон далаа олон улсын хэмжээний мастер байх үедээ 2014 онд Солонгосын Инчонд болсон Азийн наадмаас алтан медалийг хүртэж амжилтынхаа гол өндөр ирээтэнгүүдийг нэмж дараа жил нь Тайланд болсон Аз төвийн аваргаас алтан медаль, Азийн аварга болон Аз төв болон Аз намхан далайн орнуудын олимпик болох тэмцээнээс алтан медаль хүртэж Ироогийн олимпиад хүрэл дэлхийн аваргаас хүрэл медаль хүртэж олимп дэлхийн хос медальтан болсон. За өмнө Солонгосын боксчин за баруун шулуун амжилттай болсон. Өрсөлдөх тамирчны шүдний хамгаалт унсан. Түрүүн шүдний хамгаалтаа зуухгүй ингээд гаргаад яваад байгаа байл харагдж ирсэн. Ирэнгийн шүүгч одоо яг харсан болвол тухайн үедээ сайхан анхааруулгыг өгж ер нь тамирчдыг хараад хахад бэлтгэлдээрээ ингээд шүдний хамгаалтаа зуухгүй ингээд гаргаад байгаа яг л одоо бэлтгэлдээр харагддаг л да. Зарим нь ядарсан үедээ одоо бас зориуд унгааж цаг авч амрахыг бас хүсдэг байгаа. Сая бол одоо санамсаргүй байдлаар яг цогцолтонд одоо шүдний хамгаалт. За тэр баруун шулуун оновчтой болж энэ өмнө Солонгос шагж очоод тэр урд гарын дараа зохиод бол баруун шулуунд нь хэдэд оногдсон. 50-ны боксч. За Солонгосын боксч бол ер нь их зөвтэй зөв ажиллагаа. За урд гарын ажиллагаа бол хүнийг өмрүүлнэ. Өөрийн одоо өрсөлдөгчийн одоо ямар нэгэн үйл ажиллагаа хийлэхгүйгээр тогтоон барьдаг, зайгаа мэдэрдэг маш чухал ажиллагаа шүү дээ. Өрөө зогссон боксны урдлын гар. Солгоо өрөлттэй боксны одоо урд гар нь бол баруун гар нь болдог. Баруун өрөө зогссон боксны урд гар нь зүүн гарын ажиллагаагаар одоо мэдэрч. За өмнө Солонгосын дасгалжуулалт залуучуудын баг дээр ажиллаж байгаа юм байна. Бээжингийн олимпик цэгэл энэ дасгалжуулагч бол бас шигшээ баг дээр ажиллаж байсан. Ийм дасгалжуулж харагдж байна. За өмнө Солонгос бол саяын одоо Екатеринбургт болсон насан туршийн дэлхийн аварга шалралт тэмцээнээс бол хараахан медаль хүртэж чадаагүй. Аз төвийн аварга шалралт тэмцээнд бол харин амжилттай оролцсон. Тайландын Бангкокт болсон Аз төвийн аварга шалралт тэмцээн эрэгтэй эмэгтэй жингүүдээр одоо явагдахад өмнө Солонгосууд бол алт мөнгө хөрөл медалуудыг эмэгтэй эрэгтэйгөө хүртсэн. Дэлхийн аварга шалралт тэмцээн дээр бол харин эрэгтэйчүүдийн хувьд бол медаль хүрч чадаагүй. Round 3. Монгол улсын нийслэл
Улаанбаатар 2019 АС төвийн залуучуудын боксing аврах салбар тэмцээн анх удаага зохион явуулж байна. Өчигдөр нээлттэй хийсэн. За гадаадын мэрэгчнүүд бол одоо өндөр хэмжээнд маш сайхан бэлтгэгдсэн байна. Ам сайтай байгаа. Одоогоор одоо тэмцээний ерөнхий дүн гартал одоо өшөө 17-ны өдрийн хүртэл өшөө 6 өдөр байна. За манай улсаас 2 шүүгч одоо энэ АС төвийн залуучдын аврагт өргөдөн шүүж байгаа. Олон улсын хэмжээний масчир Бямбаяр Атар 2. За Ибагийн 3 оттой шүүгч Отхон баярын Манд 2 нар бол энэ тэмцээний гэрийн буюу хажууд шүүж байгаа. За урагшаа нухсан нэлээ. За 50-ны бокс нэлээ цуцсан ядарсан байдал харагдаад байна да. Шүүгчдүүд одоо ялах 5 ирмэлцлийг ер нь харж суудаг шүү дээ. Ялах ирмэлцэл дайчин чанарыг харуулна тийм ээ. Оновчтой байдал, хамгаалалт. За шүүгчээс өгж байгаа тэр сануулгыг хэдэн удаа авч байна гэсэн юм сануулгыг бас харж байдаг. Тэр урагшаа яваад оноо авч байна. Хүм солонгосын боксч. За биеэр намхан ч гэсэн хүчтэй ойрын дундын зад хүчтэй тамирчин байна. Юхан Ли. За Юхан Ли 50-ны боксч байна. Жувон Мун. Хүм солонгосын боксч ерөнхийдөө ойрын дундын зайд бол оновчтой ажиллаж. Оновчтой байдал илүү байна. Оновчтой байдал буюу ажиллах ялах ирмэлзэл урагшаага дайчин байгаа байдал харагдж байна. Дэлгэцлэр авах. За 50-ны боксыг зуурч татахгүй гэсэн сануулгыг өгсөн. За ер нь бол ойрын зайд зуурлаад мөргөлтгөөд байхаас нь ер нь бол ерөнгийн шүүгчд бол урьдчилан сэргийлж толгой дээшээ байх юм сануулгыг өгдөг байгаа. За ойрын зайд бол арын гараас 2 шулуун оновчтой болсон. За рингэн дээр бол Япон Шри-Ланкийн боксийн тулаанд Японы тамирчин ялт байгуулсныг зарлаж байна. За рингийн тулааныг YouTube хаягаар орж одоо Mongolian Content Factory гэсэн хаягаар орж үзэх нь байна. Эх орон телевиз Монголын боксын холбоо хамтран бие рингэн дээрх тоглолтыг шууд дамжуулж байгаа. За тамирчдын тоглолтын цаг дууссан байгаа. Энэ хосын тулааны дараа Иран Тайландын боксчдын 52 кг хэмжээний тамирчдын тулаан явагдана. Тэр тоглолтын дараа бол 60 кг хэмжээнд манай Улаанбаатарын тулга энэ этхийн боксын Анкит Нарвалтай тулдана. Ladies and gentlemen, the winner by points in the red corner representing Korea. Ажиг шүүгчдийн шийдвэрээр рингийн удаанбатаас тодорхойлсон бүгдээрээс Монгол улсын дамжин Живон Мун хүрсэлж яллаа. За хажуугийн шүүгчийн 5-0-ийн саналаар хажуугийн шүүгчийн санал нэгтэй шийдвэрээр Өмнө солонгосын боксчин 50-ны боксыг 5-0-оор ялж байна. За одоо 2 дахь хос тулаанд 52 кг хэмжээнд Улаанбаатараас Ираны боксчин Хөхөлөнгөөс Тайландын тамирчдын тулаан явагдана. За Монгол улсын засгийн газар хэрэгжүүлж агентлаг Бие тамир спортын газрын дарга Гавьяа тамирчин Шаруу замц даргатай Бие тамир спортын газрын хамт олон Монголын боксын холбооны ерөнхийлөгч Далтэмбэрлийн Бат Эрдэнэ ерөнхийлөгчтэй ерөнхий нарийн бичгийн дарга Цоодын Батнасан ерөнхий нарийн бичгийн даргатай Монголын боксын холбооны хамт олон Монгол улсдаа бас АС төвийн залуучуудын аврах салбар тэмцээнийг анх удаа амжилттай зохион явуулж байгаад
боксын спортыг сонирхогч үе үеийн дасгалжуулагч тамирчид шүүгчид тэдний гэр бүлийн өмнөөс баярсан талах сайн илэрхийлж байна. За энэ тэмцээн бол мэдээж одоо залуучуудын Азийн авраг Монголд болно гэдэг бол тамирчдын цаашдын одоо карьерд өсөж хөгжихэд нь бол өсөлт хөгжилтөнд одоо маш сайхан эргээр нөлөөлөх юм аа. За 2007 онд бол Аз төвийн насан туршийн авраг шалралт тэмцээн Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод болж байсан. За тухайн үед бол манай одоогийн Олимпийн авраг Бадар ууган, Сэрдамб, инх зоригноор алтан медаль хүрчиж, Төвшинбат, Нандан Эрдэнэ нар мөнгөн медаль хүрч байсан. За тэгээд тэр жилээ бол одоо Бадар ууган маань Чикагод, Америкийн Чикагод болсон дэлхийн авраг шалралт тэмцээнд мөнгөн медаль хүртэж 2008 онд Олимпийн авраг болсон. Энэ бүхэнд одоо энэ Аз төвийн авраг шалралт тэмцээнд оролцож байсан тэр ирээдүйн өөртөө итгэх итгэлтэй байдал, бэлтгэл сургалтанда хандж байгаа хандлага, өрсөлдөгчдийн одоо ажиллаж байгаа ажиллагаа энэ бүхэн бол өөрт нь бол маш сайхан туршлага болж ирээдүйнээс эргээр нөлөөлсөн юм аа. 2012 онд бол яг энэ спортын ордонд нисхийн ордонд бол эмэгтэйчүүдийн Аз төвийн авраг шалралт тэмцээнийг Монголын бокс холбооны хамт олон амжилттай зохион байгуулсан. Тухайн үед Монголын бокс холбооны одоо ерөнхийлөгч Эрдэнэ үйлдвэрийн захирлаар ажилласан Ган Зориг захирал, тэргүүндэд ерөнхийлж Батинх, за ерөнхий нарийн бичгийн дарга манай Сэрдамб, за Батнасан нарын одоо хүмүүс одоо маш сайхан амжилттай зохион байгуулж Монголын боксчдоос Аз төвийн эмэгтэйчүүдийн авраг шалралт тэмцээнийг эх орондоо зохион байгуулж олон улсын хэмжээнээс боловтуул уян 2 алтан медаль хүртэж за 2 хөрөл медалийг хүртсэн байгаа мөн. За энэ удаад бол Монгол улс анх удаа 17-18 наснууд оролцож байгаа да. Аз төвийн залуучуудын авраг шалралт тэмцээнд Аябагийн шилжсэн дүрмийн дагуу бол одоо насан туршийн боксчдыг 19 настайгаас нь оруулдаг болсон байгаа. За бас их сонир тохиолдол байна. 17 настайдаа Монгол улсын гавьяа тамирчин төгс цогт бол дэлхийн авраг шалралт тэмцээнээс мөнгөн медалийг хүртэж байсан 2009 онд. За тэгвэл 2010 онд нь Иранд Тегеранд очиж бол Аз төвийн залуучдын аврагаас мөнгөн медалийг хүрч ирж байсан Казахстаны боксчинтой энэ тэнцвэр хөрөлтөөнийг хийж мөнгөн медалийг авчирж байсан удаатай. За Иран Тайландын боксчдын тулаан эхлэхэд бэлэн болж байна. За хоёр талаасаа сайхан хоёулаа баруун хөрөлттэй хоёр боксчин. За урагшаа шахаж байгаа оновчтой ажиллагаа. За Тайландууд бол ясны зодоонч боксч улс шүү дээ. Боксын олон төрлийн тулаан бол Тайланд улсад бол өндөр хөгжсөн байгаа. Олимпийн бокс, мэргэжлийн бокс, кик бокс, тай бокс. Жилийн 4 улирд одоо халуун дулаан байдаг уур амьсгалтай энэ оронд бол ерөөсөө гадаадын жуулчдыг хөгжөөдөг ганц зүйл бол одоо годомжиндоо эрийг засчихсан тэр мутай бокс, тай боксоор бол одоо ард түмнийг хөгжөөж өөрсдөө орондоо тулдаж амьдрал ахуйгаа залгуулдаг улсууд одоо маш олон байдаг да тамирчид. Хар багасаа л одоо боксоор хичээлдэг Тайландууд бол за Тайландд бол сүүлийн жилүүдэд бол куб бокс нар их мэрэгчлэн дасгалжуулагч нар ажиллаж байгаа. За Атлантын олимпиад бол 1996 оны Атлантын олимпиад Тайландууд 57 кг хэмжээнд олимпийн анхны авраг самлуу камсинг болсон байгаа. За түүнээс хойш жил болгонд ер нь олимпийн авраг 4 олимпийн аврагтай болсон байгаа. Сидней олимпиад мөн Понлид гэж тамирчин 51 кг хэмжээнд олимпийн авраг болсон. За Афинд бол Бонжимаг Манус 64 кг хэмжээнд олимпийн авраг болсон. Бээжингийн олимпийн авраг Бонжимаг Манус бол мөнгөн медаль хүртсэн. За Бээжингийн олимпиад 51 кг хэмжээнд буюу манай Бадар ууганы доотлын жинд бол Жонжохор гэж залуу. За залуу гэжтэй тухайн үедээ бол ер нь бол Хагмын Ахмад нь 34-т Жонжохор Тайландын 51 кг хэмжээнд олимпийн авраг болсон доо. Бээжингийн олимпийн авраг болсон байгаа. За Лондонгийн олимпиад бол Тайландууд мөнгөн медаль хүртсэн. За Тайландын боксыг тулдж байгаа Тайландын тамирчдыг ярихад бол Эрөөгийн олимпиад Тайландууд харин медаль авч чадаагүй. Мос мултарсан байгаа.
Аас твээс бол 4 оронд медаль хүртсэн. Гэрээгүй олимпиад Үзбекистан, Казахстан. За Монгол хятадны хүрэлт медаль авсан байгаа. За одоо Тайландын боксч мөн урагшаа шахсан ажиллагаа харуулж гар буучсан. Нэлээд сайхан мэдэрж байна. Өөртөө ихтэй байна. За Иранууд бол ер нь бол бас хүн жиндээ ер нь хүчтэй тамирчид эртнээсээ их байдаг. Сүүлийн жилүүдэд түрүү жил манай 49 кг хэмжээнд Монгол улс ирээд түрүүсээ Ираны бас нэг сайн боксч байгаа. Насан туршидын бас Аз ТV аваргаар амжилттай оролцож байгаа харагдсан. За Аз ТV-ийн залуучуудын аварга бол 1995 онд анх удаа Тайваны Пунтийн хотод одоо зохион явагдсан. Энэ тэмцээнд бол одоо Монгол улсаас олон улсын хэмжээний маастер 48 кг хэмжээний тамирчин Юрагийн Дима алтан медалийг хүртэж ирсэн. Тухайн үед дасгалжуулагч Монгол улсын гавьяа дасгалжуулагч Балжинамын Мишигдорж багш. За мөн Нямагийн Гавыг багш нар бол тамирчтай дасгалжуулан оролцсон байгаа. Нямагийн Гавыг багш одоо Монгол сүрэнгийн Отгонбаатар гэх тамирчин бол дасгалжуулан бас Аз ТV аварга залуучуудын дэлхийн аварга салбар тэмцээнд оролцсон. Сүхбаатар аймагаас бол бас тухайн үед Федерал спортын газраас засаг даргын хамгийн газраас арлыг нь дааж тамирчтай дэмжин оролцуулж байсан. За үүний дараа бол 1998 онд хоёр дахь Аз ТV-ийн залуучдын аварга Тайванд болоход бол Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний маастер Ганбатын баяр тогтох 63.5 кг хэмжээнд хурд хүч одоо өөрийнхөө техник байдлыг өрсөлдөж тулгаж аваргын алтан медалийг хоёр дахь авч ирсэн юм аа. Тухайн жил бол 1998 он Монголын боксын 50 жилийн улсын төвчөөр ирэхэд зохион явагдаж байгаа үеэр бол одоо манай баяр тогтох алтан медальтай ирж байсан залуучуудын дэлхийн аваргаас хоёр дахь алтан медалийг эх орондоо авчирж байсан. Үүнээс хойш бол одоо аварга аваагүй мөнгөн медальтнууд, хүрэл медальтнууд бий. Тулааны 2 дугаар раунд залуучуудын шигшээ багийг одоо бол ерөнхийдөө хариуцсан ахлан дасгалжуулж байгаа. Саяханд одоо шигшээ багийн тамирчнаар одоо 54, 51 кг хэмжээнд одоо Монгол улсынхаа нэр хүндийг олон улсад Аз ТV-д олон удаа олимпиад дэлхийн аваргуудтай өрсөлдөж явсан. Шилдэг боксч Отгон чулууны Батхүү багш бол одоо шигшээ багийн дасгалжуулагч болчихсон. Одоо залуучуудын Аз ТV аварга шалуу тэмцээнд Монгол улсын баг тамирчтай ахлан дасгалжуулан ажиллаж байгаа. За Мөнхөөгийн буян жаргал багш. За Ихэрвэлийн клубын дасгалжуулагч Ган Зориг багш байна. Ган Зориг багшийн 4 тамирчин, 2 эрэгтэй, 2 эмэгтэй тамирчин энэ Аз ТV-ийн залуучдын аварга шалуу тэмцээнд оролцож байгаа. Манай залуучууд бол энэ тэмцээнд бэлтгэхдээ ер нь Япон улсын Шимада хотод Монголын боксын холбооны хамтарсан гэрээ үйл ажиллагааны дагуу бол одоо 2 удаа бэлтгэл сургалтанд хамтарсан бэлтгэд хамрагдсан. Хятадын Бээжинд болсон армийн багтаа Хятадын Бээжингийн багтаа бас хамтарсан бэлтгэл залуучуудаа хамруулсан. Хятадын Хайларт болсон бэлтгэл сургалт олон улсын хамтарсан бэлтгэл мөн залуучуудаа бас бэлтгэл сургалтанд хамруулад ирсэн байгаа. За 2 дугаар раунд Тайландын бокс ер нь гар доор буучсан. Гар бууж болно. Гэхдээ сайхан мэдэрдэг байх хэрэгтэй. Хүнд оногдохгүй зайгаа мэдэрж яхад бол гар заавал дээр өрнө гэсэн ойлголт байхгүй. Үнэхээр сайхан мэдэрж ивэл бол гар буулгацсан байдалтай очиж болно. Гараа буулгаад өөртөө ихтэй байнаас. За гişиг л алдсан. Өөрт нэвтэйхэн байгаа болтой байна. Тайландын тамирчинд Ираны боксчин. За гидсэндээ уулсан. Хураа дэшээ. За урдгаар хаяад хойшоо сэж татаад баруун явуулж байна. Тай боксер. Тай стил гэж бийдэ дэлхийд ирж ирэх. Тайланд анхны олимпийн аварга Самлуу Камсин гэж гайхалтай мэдрэмжтэй боксч юм. Тамирчин насандаа үнэхээр мэдрэмжтэй мундаг боксч юм байсан. Манай улсын бидний үеийн одоо онжив шигшээ багийн шилдэг тамирчин Жамганы наран цогт бол одоо Тайландын олимпийн аварга Самлуу Камсигт одоо 3 удаа тулаан хийсэн. За ялагч байсан. Гэхдээ ойролцоо маш сайхан ширүүн тулаануудыг хийж Атлантын олимпиад оролцох эрхээ авчаад алтан медаль төлөө Тайландын Бангкок нутаг дээр нь бол одоо
хамгийн сүүлчийн удаа манай наран цогт Тайландын анхны олимпийн аварга Самлуу Камсигтэй одоо сайхан тулааныг хийж байсан. За яг Самлуу Камсигтэй адилхан бас мэдэрдэг, өрсөлдөгчөө зогчоод инээдэг, өрсөлдөгчөө шатаадаг тийм стилийг бол бас Бонжумаг Манус эзэмссэн байсан. Афины олимпийн аварга боллоо. Бээжингийн олимпиад мөнгөн медаль хүртсэн байгаа Бонжумаг Манус. Зайгаа сайхан мэдэрдэг, зайнаасаа ажиллаж байгаад ерөөсөө хоёр шулууныг маш хурдтай хийгээд оноо авангуудаа өрсөлдөгчөө одоо зориуд шатаах гэж одоо контролыг алдуулах гэж инээдэг. Нэг тийм стил Тайландууд их гаргаж ажилладаг байгаа. За бид бүхэн бол 2019 онд бол энэ жил 4-р сард Тайландд болсон Тайланд, Филиппин, монголчуудын бас Аз тивийн аврах шалралт тэмцээний өмнөх олон улсын бэлтгэл цугларалтанд 21 хоног хамрагдаж 3 улсын хамтарсан шигшээ вагуудын бэлтгэл хаалт тулаан маш амжилттай болсон байгаа. Тайландын тал бол одоо байр хоолны асуудлыг шийдэж бид бүхэн зөвхөн замынхаа зарлалаар одоо очиж Тайланд улсын Бангкокт одоо яг өөрийнх нь Сарабури гэж одоо бэлтгэлийн төв дээр нь Монголын боксын эрэгтэй шигшээ баг, Тайландын шигшээ, Филиппиний шигшээ багтай хамтарсан бэлтгэл спаррингуудыг хийж ирж сайхан туршлага хөрвүүлсэн одоо бид бүхэнд маш сайхан хэрэг болсон. Дараа нь Бангкок дахиад одоо Тайландууд бол Аз тивийн аваргыг одоо зохион байгууллаа. Удаа дараад ойрхон авч чадаж байна. 2005 онд манай отгондлог алтан медаль авч байхад Тайландд Бангкокт Аз тивийн аварга болсон бол 2019 онд дахиад Бангкокт Аз тивийн аварга шалралт тэмцээн эмэгтэй эрэгтэйгөө болсон байгаа. Монголын боксчид эрэгтэйчүүдийн хувьд бол нэг алт 3 хүрэл медалийг хүртсэн. Цэндбаатар алтан медаль, за инх мандах, инх амар, чин зоригнаар бол хүрэл медалийг хүртсэн. За эмэгтэйчүүдээс бол мөн 4 хүрэл медалийг хүртэж ирсэн. Манай Мөнгөн Саран, Намуу, Ондром, тэгээд тамирчман бол бас Аз тивийн аваргад амжилттай орж ирсэн. За тэр баруун шууд онортой боллоо. За боксын шүүлтийн хувьд бол дөрмийн хувьд 2008 онд бол Бээжингийн олимпиад 2 минутаар 4 раунд өрсөлдөж байсан. Маш богино хугацаанд маш эрчимтэй ажиллагааг шаарддаг байсан. Бээжигнэл яг ажиллах цаг дуусчдаг ерөөсөө түүнд бэлтгэж одоо бэлтгэл сургалтандаа бол яг тэр Аябагийн дөрмөндөө тэмцээнийхээ дөрмөнд тааруулж бэлтгэл сургалтаа хангадаг. За 2009 оноос хойш дахиад дөрм өөрчлөгдсөн. 3 минутаар 3 раунд болсон байгаа. Нийт одоо яг тасралтгүй 9 минут бол тасралтгүй ажиллана. За 1 минутаар 2 удаа амралттай. За залуучууд, эмэгтэйчүүд бол мөн адилхан 3 минутаар 3 раунд болсон. Гэхдээ бол толгойн хамгаалалттайгаар насан туршидээсээ бас ялгаатай. За одоо энэ Аз тивийн залуучдын аваргад оролцож байгаа тамирчдын хувьд бол 17-18 настангууд оролцож байгаа. Эдгээр тамирчид бол 2024-2028 оны олимпиад одоо Аз тивээ төлөөлөн оролцох ийм шилдэгүүд одоо Улаанбаатарт хурамжуулсан байна. За манай тамирчдын хувьд ялангуяа одоо бидний үеийнхэн бол зах зээлийн нийгэмд шилжих үеийн тамирчтай. Тийм үед бол бас бэлтгэл сургалт анхаасаа гадна тэмцээн уралдаанд явах гэж зардал мөнгө байхгүй, багш нартайгаа бас компаниудын үе таалагаас сахижиж одоо зардал мөнгө гуйж олон улсын тэмцээнд оролцдог ийм л үе байсан. Тэгэд одоо ч бас л спорт хөгжсөн, биеийн тамир спортын газар байгуулаг, засгийн газар бас спортыг бүхэлд нь харж үзэж одоо эх орондоо Аз тивийн аврах шалруулах, залуучуудын аврах шалруулах тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ тэмцээнийг үзэх боломжоор хангаж байна. Тэгэхээр одоо спорт сэтгэлтэй залуучуудад маш сайхан боломж юм аа. За Тайландын боксчин хажуу шүүгчдийн санд нэгтэй шийдвэрээр 5-0 харьцаагаар ялт байгууллаа. За одоо 60 кг жингийн тамирчид тулд болно. Монголын боксчин алдар спорт хорооны тамирчин ULAANBAATарын тулга энэтхэгийн боксчин Анкит Нарвалтай тулдахад бэлэн болж байгаа. Эрхэм мэнд үзэгчтэй.
За Аренгийн тулааныг та бүхэн YouTube-ээр үзэж байгаа шүү. Mongolian Content Factory гэсэн хаягаар орж Аренгийн тулааныг үзээрэй. Judge 4, Uzbekistan. Judge 5, Korea. Into the red corner, please welcome ULAANBAATAR representing Mongolia. Into the blue corner, please welcome Anki. За Улаанбаатараас алдар спорт хорооны тамирчин Монгол Улсын гавьяа тасгалжуулагч Ааватын ганц толго багшийн удирдсан олон улсын хэмжээний мастер Шигшавагийн залуучуудын шигшавагийн ахлах дасгалжуулагч Отхон чулууны Батгүй багшаар удирдуулсан спортын мастер Мөнхөгийн буян жаргал багш нарын ажилласан тамирчин ULAANBAATAR-ын тулга Улаанбаатараас гарч ирсэн байна. За энэ жил бол Монголын боксын холбоо залуу бокстой ихээхэн анхаарч бас Японы Шимада хотод болдог олон улсын бэлтгэл цуглартанд одоо Токио Олимпик дуустал одоо Японы Шимада хотод хамтарсан гэрээтэй байгаа. Бид бүхний бас байр хоолыг дааж тамир тимээ дурслагжуулж Японы шигшаваг болон оюутны шигшавагтай хамтарсан бэлтгэлүүд хийгдэж байгаа. Энэ жилийн зөвхөн залуучуудад ангаар нь одоо явуулж бэлтгэл сургалтыг хангуулсан байгаа. Шигшавагийн дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Отхон чулууны Батгүй багш зам эмэгтэйчүүдийг хариуцсан дасгалжуулагч спортын мастер Мөнхөгийн буян жаргал багш Ихэр Вали клубын дасгалжуулагч Ган зэрэг багш нар бол Японд очиж тамирчтай 14 хоног хамтарсан бэлтгэл хамруулж судалгаа шинжилгээ хийж ирсэн байгаа. За мөн манай залуучууд хятадын хайларт болсон олон улсын хамтарсан бэлтгэлд хамрагдаж ирсэн. За энэ жилийн дэлхийн аварга шалруулах тэмцээнийхээ бэлтгэл хүртэл насан туршийн дэлхийн аварга Екатеринбургт болсон энэ тэмцээний бэлтгэлдээ хүртэл залуучуудынхаа шигшавагийг ихээхэн анхаарч бас бэлтгэл сургалтанд хамруулсан байгаа. За хоёр тамирч хоёулаа баруун хөрөлтөй манай тулга өрсөлдөгчөө удирдах эхэлсэн. Урд гараар ажилласан. Эхнээсээ сага удирдах ажиллаж штэ. 60 кг-ийн жингөдөг бол Монголын боксчийн өндөр амжилт гаргасан жин шүү дээ тулга. Аас тивийн хошоо аврах хайдын алтан үеиг багшаас эхлээд Аас тивийн аврах гасан дуржийн Баттүлэг. За манай дэлхийн аваргын анхны мөнгө медалийг авчирсан Отхон Баярах бол 57 кг дэлхийн авараас мөнгө авсан. Гэхдээ бол ер нь 60 кг-ийн жинд бас дараа нь тулдаж байсан. Монголын гавьяа тамирчин Нэргүй Инкбат, Намжлын Баяр сайхан гавьяа тамирчин Үй Төмөн Дугуйрбаатарын Тавга. За хожим манай Мөнх Эрдэнэ гавьяа Отхон Далаа Цэндбаатар бүгд 60 кг-ийн жингийнхэн. За хоёр талаасаа сайхан шир өрсөлдөө. За хурдтай байна хоёр тамирчин. За урд хараараа сайхан тогтоон шүү. Өөрөөхөө сайхан ажиллах арга барилыг олох хэрэгтэй нэг дээр. Энэ зууралцсан үед чангараад ахын байхгүй сайхан сулхан байж. Зүүн гиз толгой. Урд гар гиз хаяа дэшээ. Тэр урд гар бууж шүү. Урд гарын дараа зөх хэрэгтэй байна. Абаа. Урд гарын дараа арын гараас 3-аар хойж болж шүү. За хоёр шууд оновчтой болсон тулгын. Өдөрдөн шүү, өдөрдөн. Сайхан чөлөөтэй. Хабаа тэр гидсэнд явуулж болж байна. Боксын спорт бол ерөөсөө 1 раунд 3 минутанд одоо ерөөсөө хорон болгон үнэтэй. Дороос хайсан бол арын гар холбох хэрэгтэй. За хоёулаа жацаар адилхан хурд хүч энд хизүүг хоёр боксч байна. За урд гар. Өөр өдөр зайлсан дээр хүлээх шаардлагагүй. За тэр арын гарыг харъя шүү. Баруун гарын шулуун. Энэтхээ боксч сая оноо авч байна. За хөдлөг.
Сүүлийн хэдэн секунд үлдсэн. За баруунаас 3-оор уусаахан сэгцтэй. Зүүн буруу хаяад хойшоо алхаа дахиад холбох хэрэгтэй байна. Гарын цогцлыг өнгөрөөгөөд эхний цогцлууд бол заавал үнж байх албагүй хуурсан зайгаа мэдэрсэн ажиллагаа өртөгчийн гарыг хөдлөх хэрэгтэй. За шулуун арын гар оновчтой болсон тулгын. Ихсэн арын гараас урд гар мөргүүлс оновчтой. За нэгдүгээр раунд өндөрлж байна. За эрэнгэн дээр манай залуучуудын шигшээвгийн ахлах тасгалжуулж олон улсын хэмжээний мастер Отгон чулууны Ватгүй багш эрэнгэн дээр сэвж байна, ажиллаж байна, ахлах тасгалжуулагчийн үүрэг гүйцэтгэж байна. За Аавтын ган толго гавьяат тасгалжуулагч Алдар спорт оноос олон чилэг боксчийг үеийн үед гаргаж ирсэндээ Аавтын ган толго багш Магун багшигаа залгамжлан одоо Алдар спортоор амжилттай авч явж байгаа. Саяхан хятад болсон, Ухаанд болсон Айрмын дэлхийн аврагт амжилттай оролцож мөнгө медалууд мөнгө 2 хөрөл медалыг хүрдэж ирсэн. Инх амар инх мандах шинэ баяр нар бол одоо мөнгө хөрөл медалуудыг хүрдэж ирсэн байгаа. За Алдар спорт хорооноос үе үед шилдэг боксд олноор гарч байгаа. За манай Отгон чулууны Ватгүй багш бол өөрөө шилдэг техниктэй шилдэг боксчийн нэг шүү дээ. Афины олимпийн цэглэлд амжилттай өрсөлдөж одоо Чаудри гэж Пакистаны иргэний ерөнхийлөгч байх үед нь одоо лөөрийн золиос болж олимп үзэж чадаагүй харамсалтай. За одоо тулга нэг амраад босоод ирсэн одоо сайхан эхнээсээ өстө дуустал нь физикийн ажиллагаа харуулах хэрэгтэй. Энэтхийн боксчин бол бас эвгүй хурдтай хүчтэй тамирчин байна шүү. Нутг дээр илүүгээ харуулах хэрэгтэй одоо ерөөс. Яг тоочны цэгцтэй ажиллагаа хэрэгтэй. Хаба урдаас өгсөн бол арын гар шулуун дахиад урдгаар хажуу дуусгах хэрэгтэй толго. Хоёул ерөөсө хурд хүч ажиллагаа их ойролцоо хоёр тамирч харагдаж байна. Урдгаас өгсөн. Урдгаас өгсөн бол баруун холбооч. Хаба араас нь давцсан ажиллагаа. За урдгаар хажуу. За энэтхийн боксчин бол хаана л энэ дэлхий дээр тэмцээн болж байна. Тэнд л ерөөсөө маш баг бүрэлдэхүүн олноороо явж байдаг. Sea Game гэдэг 70 орнуудын тоглолтын дээр бас тоглолтод оролцсон байгаа. Түрүү жилийн хувьд энэтхийн боксчид ер нь их залуучууд нь 2 3 номерууд нь байнгын тэмцээн уралдаанд оролцож яваа. За урагшаа явсан тулга улаан өмсгөлтэй тамирчин Алдар спортороо үндэсний залуучуудын шоугийн тамирчин ULAANBAATAR-ын тулга хөгөмсгөлтэй тамирчин бол энэтхийн боксчин Анкит Нарвал байгаа. За зүт араас нь холбоно. Сайхан мэдэрч байна. Сайхан бие сулж байгаад ажилланаа. За энэтхүүд бол хаа явсан газараа дарагтайгаа шүүгч нэртэйгээ явж идэг шүү дээ. Энэ дээр бол одоо хашир өвгөн нарсын ирсэн байгаа. Супервайзер. Тойроод явна ажиллана. Урдгаар гис толгоо. Хаба. Шоо ялгарх илүү гарах хэрэгтэй. Энэ тэнцвүүгийн тулаан явагдаад байна. Хаба энэтхийн бокс бас урдгарын 100 гар урдгаар хүргэсэн. 60 кг-ийн жингийн тамирч бол үнэхээр хурдтай, хүчтэй. За урдгарын хажуу оновтой болж Индия энэтхийн боксч сая бол урдгарын хажуугаар оноо авлаа. За хариуг нь үгүй шүү. Одоо өөр оноо алдахгүй, оногдохгүй байх хэрэгтэй байна. Хаба сая хоцорсон. За урдгаараа сайн шингээж өгөх хэрэгтэй. За зүйтэй араас навтаач. Тэгэхэд. За сайн тэр хажуу талд нь гар ойрын занаас зүүн зүүн хоёр хажуу байж гин. Тэр урд гардаг нь баруун хажуугаа сайхан шингээж өгмөр байна. Хаба ихсэн. Ороос холбосон. За 2 дугаар раунд өндөрлж байна. За удаан болонд манай тулга амарч байна.
Шигшавагийн дасгалжуулагч Батгүй багш, өөрийн анхны багш, Монгол Улсын гавьяа дасгалжуулагч Ааватын ган тулга багш нарынхаа зөвлөгөөг аваад ажиллаж байгаа. За ер нь бол сая эхний 2 раунд бол их тэнцвэрхэн өрсөлдөөн явсан шүү. Одоо 3 дээр одоо хэн ухаантай оновчтой ажиллагаа, хэн багшийн тактикийг гүйцэтгэж чадсан, хэн сэргхэн хүлээж авсан, хэн ухаан зарсан л одоо яландаа. Ер нь бол яг тэнцвэрхэн өрсөлдөө явуулж байна. За урдаараа тэгж мэдэж очиж байгаа. Тэр арын гарт оногдохгүй одоо сайн харна шүү. Хаба урдгаар мөргүүлсэн. Баруун шууд оногтой болсон. За зүйтэй одоо яг ийм энэ темперээр тулга минь. За манай тулга бол энэ жил 18 настай өсвөр үеийн улсын аврах салбар тэмцээний хошоо авраг, залуучуудын улсын аврах салбар тэмцээнд мөн хошоо авраг болж байсан. Залуучуудын Азийн аврах салбар тэмцээнээс хүрэл медаль хүрч байсан. Боксинг спортын мастер ийм тамирчин байгаа. За зүйтэй ойрын зайнаас одоо дэвсгэрсэн ажиллагаа. Одоо ялах ирмэлзлийг харуулна. Оновчтой байдал. Тэр зүүн шахаж очиж байгаа. Урд тарын дараа зөх ихсэн. Ажиллаад байна наа. Одоо чангарахгүй тэг зууралдахгүй сайхан суллаад амарчих хэрэгтэй. За одоо сайхан хууралт хэрэгтэй байна. Нэгэн темпер биш. Салтай. Ойрын зай хэрэггүй. Заанаас ажиллах хэрэгтэй сайхан сэлүүхэн. Хаба ихсэн. Саяын баруун гоё шүү. Энэ дээр өшөө давтсан 3. Арын гараас 3-аар бол их гоё болохоор байна. Урд гарын дараад зүүн гарын дарж. Тэгээ арын гараасаа 3 хурдтай сайхан тесэрж өгөх хэрэгтэй. Урд гар хажуу. За зүүн. Хаба арын гараас явсан. Оновчтой. Саяын 3-шлөө болж байна. Одоо зүүн гар хажуу холбож өгөх хэрэгтэй гэсэн. Шууд урд гар хажуу. Дороос хажуу гоё болж байна. Зүйтэй тэр хоёр гарын хоорондоо дээшээ сөхөх хэрэгтэй одоо. Сайхан бие сулж агаад. Чанга хүчтэй зөхгүй чангараад ах шаардлага байхгүй. За манай алдар спорт хорооны тамирч үеийн тамирч шилдэгүүд бие манай Монгол Улсын гавьяа тамирчин Нямбаярын төгс цогт. За олон улсын хэмжээний бас Нандин Эрдэнэ Отгон баяр гээд шилдэг ах нарынхаа араас болоод чин зөрөг гээд олон улсын хэмжээний бас манай хайр мэдлэгийн авраг чин зөрөг инх амар инх мандах гээд одоо шилдэг боксчд бидээ манай алдар спорт хороонд олон улсын хэмжээний бас шинэ баяр гээд. За энэ дэр одоо сайхан төгсгөл хийгээд өгөх хэрэгтэй. Орж гараад хит сайхан тесрээд өг. Тэгжиж одоо шүүгчийн симпат өөрлөгөө давтаа шүү дээ. Хаба өшөө тат орж гараад давтаад одоо хит сайхан тесрээд өг. Яг эргэлзэж гисэн одоо энэ тэнцвэрийн тулаан дээр бол хаашаа ялд өгөхгүй сууж байгаа. Одоо тэр үзэгч юуны шүүгчийн одоо саналыг л одоо өөрлөг авах хэрэгтэй. Хаба. Газаа гүзбэг инэтхийг хүчтэй багуул шүү дээ. За. Тулаан тэнцвэрхэн маш өрсөлдөөнтэй боллоо. За Шигшавагийн залуучуудын Шигшавагийн ахлах дасгалжуулагч Отгон жилийн Батгүй багш эрэнгэн дээр харагдж байна. Манай гавьяа тамирчин Уран чимгийн мөнх эрдэнтэй нэг үеийн одоо Уран чимгийн нэг мөнх эрдэн Отгон жилийн Батгүй нарын үе гэж одоо бас шилдэг нэгэн үеийн төлөөл болсон. Манай боксчин шилдэг боксчин Батгүй маань бол одоо саяхан Америкт 9 жил ажил амьдарч байгаад тэндээ бэлтгэл сургалт мөн хийж байгаад ирээд Отгон далаатай 2 жил одоо улсын авраар финалцсан да. Одоо залуучуудын Шигшавагийн ахлах дасгалжуулагч Шигшавагийнхаа тамирчтай ажиллаж байгаа. За энэ хөх болонд ялт явжээ. 3-2 харьцаа хөх болондоо ялт иргэсэн. За энэ одоо тэнцвэрхэн тулаан эхний бай бол одоо маш шийдвэрлэх тулаанууд байдаг. Боксинг спорт бол одоо хасагдах системээр явагддаг болохоор одоо яг л үндэсний бокс шүү дээ хасагдах систем. Үнэхээр шилдэгтэй таарсан бол тэгээд эхний ээлжинд ялагдсан бол тэгээд хасагдана 3-2. За энэ Үзбек Жордан
Judge 2, Korea Judge 3, манад өгсөн байна. Judge 4, Sri Lanka, Judge 5, Iraq. Украин улаанд өгчөө. Украин тулгад өгсөн байна. За энд бол шүүгчдийн өгсөн оноо ингээд гаргаж байгаа. 3-2 харьцаа. Хаашаа бол хаашаа явахаар ялттай. Into the blue corner, please welcome Aziz Mohammed Midral, representing За энэ шүүлт бол одоо 3-2-оор энэтхгийн боксонд одоо ялт ирсэн байгаа. За дараагийн тулаанд Филиппин Түркмений боксчид тулднаа 60 кг-ийн 2 дахь хос буюу өнөөдрийн 4 дахь тоглолт өнөөдөр нийт 9 хос тулаан явагдана. За саяын тулаанд бол тулга маань бол одоо яг л энэ тэнцвүүхэн тулааныг үзүүлсэн 3-2-ын тулаан хаашаа бол хаашаа ялт ирэхээр ийм л байдал харагдсан байгаа. Яг өөрсдөө яг илүү давуу байдлыг бол илт харуулж ийж одоо ялт авнаа. За энэ хосын тулааныг ирийнгэнд Монгол улсын шүүгч боксын алдарт Монголын тамирчин Харамслын Отгонбаяр агсны хүү Отгонбаяр Манд хоёрын хосын тулааныг шоуулахаар гарч ирсэн байна. Одоо Манд хоёр бол АИ багийн 3 одтой шүүгч. За манай Манд хоёр бол бас Германд сурч боловсрож ирсэн. За Герман гэснээр бол манай Монголын гавьяа дасгалжуулагч шүүгч Сандгийн Баясгалан ах бол мөн Германд ажиллаж амьдарч та бас дасгалжуулагч тамирч шүүгч нартай одоо үргэлж тусал дэмжиж байдаг. За Филиппин Түркмений боксчийн тулаан эхэлсэн өнөөдрийн 4 дахь хос тулаан. За Астивын залуучууд шижигнүүлж байна үнэхээр. За рингийн тулаануудыг бол бас YouTube дээр Mongolia Content Factory гэсэн хаягаар орж үзээрэй гэж одоо телевизийнхэн дамжуулж байгаа. Шууд дамжуулалтыг бол зөвхөн Б рингийн дамжуулалтыг одоо Эх орон телевиз Монголын бокс холбоо хамтраад үзэгчдэд хүргэж байгаа. За сая Түркмений боксын баруун шул оновчтой болж байна. За бокс спортын шүүлтийн хувьд бол ер нь шүүгчид, дасгалжуулагч, тамирчид бол ер нь нэгдсэн, нэг цул болж амжилт гаргадаг. Тулгын 3 чулуу гэж үздэг. Шүүгчтэй бас Монголын бокс холбоо бодлогоор бэлтгэсэн. АИ багийн 3 одтой шүүгчид бол энэ дэлхий дээр болж байгаа олимпийн боксын тэмцээнүүдэд урилгаар очиж шүүж ажилладаг байгаа. Шүүгчид, дасгалжуулагч, тамирчид бол одоо нэгэн сэтгэлтэй, нэгэн зорилгын төлөө ажилладаг. Олон улсын томоохон тэмцээнүүдэд бол манай шүүгчд ер нь бол өөрсдийнхөө тамирчдын бас авах ёстой ялтыг хамгаалдаг. Ялчаад одоо ялагчлаа гэсэн ийм баримт байхгүйгээр одоо ямар ч байсан өөрийнхөө ажиллагаагаараа өөрийнхөө бас үзүүлэлтүүдээр багтаа одоо үргэлж нөлөөлж байдаг юм аа. Өмнө одоо Афины олимп, Бээжингийн олимпик шүүж байсан Монгол Улсын гавьяа дасгалжуулагч Сандгийн Баясгалан, Монгол Улсын гавьяа дасгалжуулагч болсон шүүгч одоо бокс спортын мастер Цэвэг Сөрөнгийн Нандагж бах нар бол одоо Афин, Бээжингийн олимпиад бол бас амжилттай сайхан ажиллаж байсан. За манай спортын мастер Хас Эрдэнэ бол одоо Ирогийн олимпийн цэглэлд Монгол улсынхаа боксын шигшээ багтаа бол хамтран ажиллаж олимпийн эрх олох тэмцээн болон олимпийн их наадмууд бас амжилт гаргахад бас өөрийн хувь нэрээ оруулж үүргээ гүйцэтгэсэн гэж бид үздэг.
эхний раунд өндөрлөж байна. 2019 оны залуучуудын Аз тивийн аврах шалгуур тэмцээн буян тухай спортын ордонд 2019 оны 11-р сарын 11-ээс 17-ны хооронд өдөр бүр 15 цагаас тулаанууд явагдаж байгааг бас үзэгчдэд уламжилж байна. Хүүхд залуучууд бокс спортыг сонирхдаг хүмүүс хүрэлцэн ирж бокс спортоо үзэж Монголын боксын баг тамирчдаа дэмжиж ажиллаарай. Дэмжиж амраарай. Азийн шилдэг залуучууд Улаанбаатарын рингэн дээр эрэгтэй эмэгтэй 10 жилд одоо өрсөлдөж байгаа. За Филиппиний боксчид бол хөнгөн жилдээ одоо төв дэлхийн олимпиад бол байнгын өндөр амжилт үзүүлж байдаг да. Атлантын олимпиас мөнгөн медаль хүрчээсэн Филиппиний боксер байна. За Барселоны олимпиас хүрэлт медаль, дэлхийн аварс мөнгөн медаль хүрчээсэн Орел Веласко бол одоо боксын шигшээ баг дээр ажилладаг ахтайгаа хамт. Ах нь бол Нонито Веласко. Эмэгтэй эрэгтэй залуучууд шигшээ баг дээр бол ах дүүнэр бол хамтдаа ажилладаг. Нэг гэр бүлийн 3 одоо шилдэг гэр бүлийнхэн одоо Филиппиний шигшээ баг дээр ажилладаг юм сонин бас түүх байгаа. За Филиппин, Туркмен. Туркменстанууд бол ер нь Оросоос тусгаар болсон 5 станы нэг. За саяхан бол Туркменстанд Олимпийн аварга Оросын холбооны улсын одоо Олимпийн аварга Александр Левзак бас мэрэгчлэн дасгалжуулагчаар Ирогийн олимпиад ажиллаж байгаад одоо түүний дараа ажиллаа өгөөд Туркменстанд одоо нэг хэсэг дасгалжуулагчаар ажилласан. Олимпийн аварга Александр Левзак бол одоо дараа нь бас эргээд Туркменстанийнхаа ажлыг өгөөд Бээжинд одоо бас ажиллаж байгаа юм байна лээ. Туркменстаны боксчууд бол ерөнхийдөө бас Аз тивдээ одоохондоо бол хүн жиндээ бас финалдад байгаа. Таван станууд дундаа бол Үзбекистан, Казахстаны боксчид бүр дэлхийн олимпиад бол эхний 3 байранд орж байгаа. Ирогийн олимп 2017 оны Хамбургийн дэлхийн аврагт бол одоо Үзбекистаны бокс багаараа тэргүүлж байна. 2 дугаарт нь Кубын боксчид, 3-т нь Казахстаны боксчид ингэж байр эзэлсэн байгаа багийн дүнгээрээ. За Үзбекистан улс бол нутаг дээр 2017 онд Аз тивийн аврах шалгуур тэмцээнийг зохион байгуулсан. За боксын холбооны ерөнхийлөгч Гафур Рахимов гэж хүн ажиллаж байлаа тухайн үед 10 жигээс 9 алтан медаль, 1 мөнгөн медальтайгаар бол Аз тивийн аврах шалгуур тэмцээнийг Узбекийн Ташкентэд нутаг дээрээ зохион байгуулсан. Энэ бол одоо бас олон улсынхан бол ихээхэн одоо дургууслаа илэрхийлсэн. Нэг улсын ихэвчлэн одоо 5-0-ийн бай, 4-1-ийн бай, 3-2-ийн бай ийм тулааныг бол одоо үргэж одоо Узбекийн тал одоо ялтаа авч ингэж одоо нутаг дээр ийм Аз тивийн аврах шалгуур тэмцээнийг анх удаа зохион байгуулж байна гэсэн маш олон улсын тийм бас гомдол байсан. Одоо бол Үзбекистаны иргэн тэр Гафур Рахимов бол АИБАгийн ерөнхийлөгч байснаа одоо болсон одоо байгаа одоо төр орлон гүйцэтгэгч араб хүн болчихсон байгаа. За хоёр тамирчин ер нь ур чадвар энд тэнцүүхэн ийм тамирчид байна. Баруун уралдтай хоёулаа. За боксийн тамирчдын хувьд бол Олимпийн Токио 2020 Олимпийн эрхийг бол 2020 оны 2 дугаар сард Хятадын Ухаанд болох Аз номхон далайн орнуудын Олимпийн эрх олох тэмцээнээс одоо эхнийхээ эрхүүдийг авах хуваарьтай байгаа. Саяхан болсон одоо Оросын холбооны улсад эрэгтэй эмэгтэй хоёр дэлхийн аврах шалгуур тэмцээн хоёулаа боллоо шүү дээ. Оросын холбооны улсын Екатеринбургт болсон эрэгтэйчүүдийн дэлхийн аврах шалгуур тэмцээн. За дараа нь бол Оросын холбооноос улаан уудад болсон эмэгтэйчүүдийн дэлхийн аврах шалгуур тэмцээнүүд дээр алтан хүрэл медаль авсан тамирчид ч одоо Токио 2020-д орох Олимпийн эрхээ хараахан аваагүй байгаа. Олимпийн эрх олгоогүй. 2 дугаар сараас эхлэн Аз твийнхэн бол Олимпийн эрхээ авч эхлэн. Ер нь 2 тэмцээнд байгаа. Хамгийн сүүлчийнхэн дэлхийн хэмжээний Олимпийн эрх олох шалгуур тэмцээн бол Францын Парист болох дэлхийн хэмжээний Олимпийн эрх олох шалгуур тэмцээн байгаа. Энэ тэмцээнээс бол мэдээж алтан мөнгө медаль хүртсэн тамирчин бол Олимпийн эрхээ авна. За тэгэхээр бол одоо Аз твийн боксны хувьд бол нэг л хамгийн хариуцлагатай эхний том тэмцээн бол одоо 2 дугаар сард Хятадын Ухаанд болох Олимпийн эрх олох
эрхийн тэмцээн байгаа. Эрэгтэй эмэгтэйг хамтдаа болно. Энэ тэмцээнд одоо Монголын боксчид бас ач холбогдол өгч амжилттай оролцож Олимпийн олон эрх авах зорилго тавьсан байгаа. Энэ жилийн хувьд бол Монголын боксчдын хувьд насан туршидын улсын аврах шалгуур тэмцээн 12 дугаар сарын 2-оос 8-ны өдрүүдэд Эрдэнэтэд болох Эрдэнэтийн хангар спорт клубээр одоо Монгол улсын эрэгтэй эмэгтэй боксчид улсын аврах шалгуур тэмцээнэ зохион явуулах юм хуваартай байгаа. За дамжуулалтын 3 дугаар раунд. За Филиппиний боксч нэлээ хөдөлгөөнтэй хурдтай бас оноо аваад монжоод байгаа байл харагдаж байна. Ер нь Филиппинууд их хөл дээрээ ажилдаг, хуурч тойрч явж байгаад үе үе тесрэлдэг хурдтай, хүчтэй, мэдрэмжтэй ийм боксчид байдаг. Мэргэжлийн боксын алдарт тамирчин Мэни Пакио бол Филиппин улсын иргэн. За Аз төвдөө бол одоо яг одоогийн байдлаар бол Узбекистан, Казахстан, Филиппин, Таиланд. За хоёр солонгос хятадууд бол ер нь ихний дээгүр байрыг одоо эзэж байгаа. Боксын спортод мэдээж Монголын боксд Аз төвдөө бол бас алтан хөрөл медалуудыг авдаг уламжлаараа аваад ирээд ингээ тогтоогоод явж байгаа. За сүүлийн жилүүдэд бол олон улсад бас мэргэжлийн боксд олимпийн боксоор хичээлж байгаа тамирчид мэргэжлийн боксод одоо өрсөлдөх хандлага ихээхэн болсон байгаа. Олон улсын боксын холбоо буюу АИБАгийн дөрмөндөө 15 тулаан хийгээгүй тохиолдолд бол олимпийн боксоор хичээлээд одоо мэргэжлийн боксоор тулдаад явах юм боломжтой гэсэн ийм нэг үзүүлэлт байдаг. Тэгвэл одоо мэргэжлийн бокс, олимпийн бокс дээр одоо өндөр амжилт гаргасан тамирчдыг бол өндөр үнэлж гадныхан одоо авдаг. Ийм байгаа. Манай гавьяа тамирчин Нэм баярын төгс цогт бол Америкт мэргэжлийн бокс тулаанаа хийж 10 ялтыг байгуулсан байгаа. 2020 оны 1-р сард одоо дараагийн тулаанаа Америк Расселтэй тулдах юм хуваар гарсан байгаа. За Хятад, Япон гэсэн улсуудад бол манай тамирчид бас мэргэжлийн боксд бас урилгаар тулдаж ялт байгуулад ирсэн ийм амжилттай явж байгаа. Хамгийн гол мэргэжлийн бокс тулахад боксын холбоо хаана хинтээ ямар тамирчнаа дулдуулах уу? Энэ бол өөрсдийн бас нэг бодлого байж байгаа. Япон улсад бол мэргэжлийн боксын WBC холбооны одоо төлөөлөл байдаг. Монгол улсад одоо саяхан бас соён гэж боксын холбоо байгуулагдсан байгаа. Гаан хоёрыг захиралтай. За үүний дагуу бол манай хоёр тамирчин Япон улсад очиж саяхан манай төгөлдөр Цэнцэн хоёр бол тулаан хийж ирсэн байгаа. Ялт байгуулсан. Төгөлдөр бол одоо Японы боксыг ялж Цэнцэн одоо ялагдсан байгаа. Манай Цэндбаатар бол бас 2 удаа ер нь бол Хятад очиж бас Бээжингийн олимпийн аварга Жаншопинг урилгаар 2 тулааныг хийж алт байгуулад ирсэн. Ийм байдалтай байгаа. Ladies and gentlemen, in the ring B, the winner by points, red corner representing Philippines. За Филиппиний боксч ялт байгууллаа. Нааман 3-2 харьцаагаар ялтыг өгч байгаа шүүгчид. Энэ тэнцвүүхэн тулаан 5 шүүгч ердөө 3-2 гэдэг сандаар ялтыг өгсөн байна. За олимпийн бокс дээр өндөр амжилт гаргаж ирсэн тамирчид бол ирээдүйн өндөр өсгөж олимп дэлхийн аварга болж олон улсын дээр том одоо промоторуудад тоогдож одоо ажилд өндөр амжилт гаргадаг байгаа. Украины боксчин олимпийн хошоо аварга, дэлхийн хошоо аварга Василий Ломаченко бол одоо олимпийн боксоор өндөр амжилт гаргаж маш сайхан ирээдүйн өсгөж гадаадын одоо мэрэгжилтэн промоторуудын одоо хараанд өртөж одоо бас маш том гэрээ хийгдсэн
маш амжилттай тулаануудыг хийж байгаа. Энэ бол одоо олимпийн бокс дээр олон орны тамирчид олон янзаар арга барилаар одоо гар зурж туршлагдсан ийм тамирчид бол одоо өөрсдийн олимпийн боксын карьерийг болсон гэж үзэхэд бол одоо мэрэгжлийн боксынхан бол дуртай өндөр үнээр одоо санд болгож мэрэгжил гардаг ийм боломжтой байдаг. Хуучин одоо бидний тамирчин байх үед ч юм уу ер нь социализмын үед бол одоо мэрэгжлийн боксоор хичээсэн тамирчин бол одоо мэрэгжлийн боксороор явдаг ийм байсан бол одоо бол олимпийн боксороо хичээлж хажуугаар нь бас бэлтгэл сургалт одоо сэлэхэн үедээ бас холбоотойгоо зөвшөлдсөд одоо мэрэгжлийн бокс очиж тулдаад ирэхдээ 15 тулаан дотроо хийгээд яваад ирэх ийм боломж бол бас бүрдсэн байгаа. Үзбекистан, Казахстанууд бол бас их ийм тулаануудыг хийж саяхан тэр 52 кг-ийн Екатеринбургийн дэлхийн аварга болсон Үзбекистаны Зойров бол олимпийн аваргалдаа Зойров бас мэрэгж гарцсан байгаа юм билэ. Эргээд одоо холбоотойгоо ярилцаад хурж ирээд ажиллаад сая Екатеринбург дэлхийн аварга болсон. Буцаад одоо мэрэгчлээ тоглохоор явнаа гэж багш нь хэлж байсан. Тэгэхээр энэ олимпийн боксороо өндөр амжилт гаргасан энэ өндөр амжилт бол бас маш том ирээдүйн тэр одоо цаашдын гэрээ хийгдэхэд маш нөлөө үзүүлдэг байгаа. Тийм учраас манай тамирчид тэр мэрэгжлийн бокс гаргаж яарах юм байхгүй. Олимпийн бокс дээр одоо өндөр амжилт гаргавал одоо өөрт нь бас цаашдынх нь карьерт нь бас хэрэгтэй байгаа гэдгийг бол үзэгчтэй энэ тайлбарыг завшаанаар бас дамжуулан хүргэж байна. Манай төгс цогт бол бас олимп дэлхийн мөнгөн медальтай ийм том ирэмб бол бас мэрэгжлийн боксд нь өөрийнх нь тэр гэрээ контракт хийх нь бас эргээр сайхан нөлөөлж байгаа нь мэдээж дамжиггүй. За энэ жилийн хувьд бол Монголын боксчид Аз ТV аварга, дэлхийн аварга шалруулалт тэмцээн гэсэн үндсэн 2 тэмцээнийх ард гарсан байгаа. Саяхан бас армийн World Military Games гэж армийн спортын наадам болсон байгаа. Энэ наадамд Монголын спортын бас амжилттай оролцсон боксын спортын төрөл 1 мөнгө 2 хүрэл медалийг бас авчирсан байгаа. За Узбекийн боксчин гарч ирсэн маш сайхан амжилттай оноо авсан сая сери угсраа цогцолтуудаар Хөхүүлэнгээс Узбекийн боксчин улаан өнсгөлтэй тамирчин Филиппиний боксер байна. За энэ сайхан тулаан болондоо анхааралтай үзээрэй үзэгчтэй. Үнэхээр бокс өндөр хөгжсөн 2 орны тамирчин гал гарсан тулааныг харуулж байна. Өнөөдрийн 5 дахь тулаан Үзбекистан, Филиппин Үзбекистаны боксчдын тулаан 64 кг-ийн жингийн тамирчдын тулаан эхэлсэн байгаа. Үүний дараа одоо 3 хоос тулаан явагдаад өнөөдрийн тулаан тэмцээн өндөрлөн 7 хоногийн туршид бол одоо 15-ны өдөр бол амралттай байгаа. Бусад өдрүүдэд бол тэгэл ер нь 9-10 тоглолтууд ингэж явагдаад одоо 17-ны өдөр дөнгөө гаргандаа Аз ТV-ийн залуучуудын аврах шалгалт тэмцээн. За нөгөө ирэнгэн дээр бол одоо хятад Японы тамирчин тулаа явагдаж байгаа юм байна. За Узбекууд бол одоо үнэхээр бас мундаг бокстой газар шүү дээ. Үзбекистан Аз ТV байтугай дэлхийд тэргүүлж байгаа боксороо одоо энэ цаг үед ер нь Рио де Жанейро хотноо болсон 2016 Олимпик наадамд 7 медаль авсан Узбекистаны боксчид 3 алт, 2 хүрэл, 2 мөнгөн медаль хүртсэн. Нийт 7 медаль хүртсэн. За тэгээ мэрэгжлийн бокс бас өндөр амжилт гаргаж байгаа. Ер нь бол суур Хундам одоо Орос стилтэй Үзбек казахуудын бэлтгэл бокс ер нь сайтай л да. Дээр нэмээд одоо тэр том ерөнхийлөгчд Гапур Рахимов болон одоо Олимпийн хороо боксын Аз ТV холбоонд бол одоо шилдэг олон ажилтнууд шүүгчд ажилладаг. За Үзбекийн боксч бас илүүрч байна. Филиппиний боксч сая Хөхүүлэнд хашаад
Оновчтой хэд тесэрсэн оноо авсан. (2017) онд Өзбекистаны Ташкентэд болсон Аз тивийн авраг шалралт тэмцээнд их сонирхолтой Аз тивийн авраг болсондоо тэр том стадион битүү үзэгч. За тэгээд 10 жилийн 9 алтан медалийг Үзбекүүд авч 1 мөнгөн медалийг хүртсэн. За 1 алтан медалийг Казахстаны тамирчин авсан байгаа. За өмнө нь Өзбекистанд болсон 1995 оны Аз тивийн аврагаар Өзбекийн боксчныг нутаг дээр нь ялж Монголын гавь тамирчин өвтөм алтан медаль авч байсан. Тухайн тамирчин бол Абдулаев гэж боксчин байлаа. Тэр тамирчин дараа жилээс нь дээд жиндээ 63.5 кг жиндээ орж Олимп дэлхийн цомын авраг, Азийн наадмын авраг, Аз тивийн авраг бүх л том тэмцээнүүдэд аврагалсан да. За Өзбекүүд бол ер нь боксероо бол дэлхийд тэргүүлж байгаа Орон. За Филиппинч мөн дунд хөнгөн жиндээ сайн шүү дээ. За сүүлийн үед бол эмэгтэй шүүгчдийг бол бас их гендрийн ялгаа харгалзахгүй гэж үзэж маш их том тэмцээнүүдийг эмэгтэй шүүгчид шүүдэг байгаа. Монгол улс ч гэсэн АЕБ-гийн буюу олон улсын бокс холбооны 3 одтой шүүгчтэй Цэрэн хааны цогтгөрөл шүүгч маань Оросын холбооны улсын Екатеринбургт болсон 2019 оны дэлхийн авраг шалралт тэмцээнийг очиж шүүн дэнсэж явуулсан. За мөн боксинг спортоор хичээлж бас анхны эмэгтэйчүүдийн олон улсын тэмцээний медалийг хүртэж ирсэн АЕБ-гийн 3 одтой анхны шүүгч дэлхийн аврагт анх удаа шүүгсэн эмэгтэй шүүгч гэдгээрээ бас манай олон улсын хэмжээнээс шүүгч Цэрэн хааны цогтгөрөл бол бас эмэгтэйчүүдийн төлөөллийг бол үнэхээр бокс дээр бас өндөр хэмжээнд авч яваа. За энэ тэмцээн дээр бол Монгол улсын 2 шүүгч ажиллаж байгаа. Боксинг спортын олон улсын хэмжээний мастер Аз тивийн авраг Бямбаярын Атар баяр. За мөн АЕБ-гийн 3 одтой шүүгч Отхон баярын Мант баяр нар Аз тивийн залуучуудын авраг шалралт тэмцээн дээр шүүн ажиллаж байгаа. За шүүгч оновчтой удаар цохилт байлаа гэж үзэж 8 хүртэл тоолж байна. 8-аас илүү 9-10 гээ тоолвол одоо тэр цохилт нь гараагүй байна. Хүн цохилт авсан гэж үзээд одоо ил дав байдлаар ялтыг өрсөлдөх тамирчинд нь өгнө. А нэг маналзаал авна. 8 тоолоход бол тэгэл 8 тоолуулаад бас сэрэгдэг. За бэлтгэл сургалтын дээр одоо цохилт авч үзээгүй тамирчин гэж хаана байх вэ? Сайхан зохиулн маналзан тэгээд оногдохгүй байна. Хамгаална. Тэр болгоныг эзэмшиж одоо боксер болно. Олон улсын тэмцээнд амжилт гаргана. Хүүхэд байхад бол өсвөр үед залуучууд амжилт гаргадаг тамирч зөндөөл байдаг. Яг насан туршид рүү ороод ирэхэд бол тэгээ шийртэнүүд л үлдэн шүү дээ. Авиаслаг боксчид бол маш олноор байж идэг өсвөр үеийн залуучууд дээр. За рингэн дээр гарч ирээд нэг толгой ажиллах тэгжиж ялд давна гэдэг хурдтай, хүчтэй, бэлтгэлтэй аль аль нь адилхан байгаа. Монголын боксны шилдэг тамирчдаас одоо Олимпийн авраг Бадар ууган дэлхийн аврагын анхны 17 наснда мөнгөн медаль хүртсэн Төвөгс цогт. За манай Цэндбаатар нар бол рингэн дээр гарахад бол толгой ажиллана шүү дээ үнэхээр бэлтгэлжилтээрээ бас өөрийнхөө темпэнд оруулж эцээж ядрааж байгаад ажилладаг боксч бас байна манад. Гавь тамирчин Мөнх Эрдэнэ манай Сэрдам дэлхийн авраг Олимпийн мөнгөн медаль Сэрдам манай Отхон далаа нар бол нөхөр хөдөлмөрч өөрийнхөө тэр ажиллах чадвараараа өрсөлдөгчөө одоо ядраа цуцааж ийж бас ур чадвар өөрийнхөө арга техникийг мэдрүүлж ийж одоо ялдаг. За бокс дээр мөн дархан ихтэй тамирчд байна бас. Гавь тамирчин өвтөм байна гидсэн зогтөг. Яаж ядарсан үед бол өөрийнхөө яг дархан мэрхийг хийхэд өрсөлдөгчөө сөхрүүлж идэг. Гавь тамирчин инкот амар жаргал ах байна. Олон улсын хэмжээний мастер Цэрэн дөрж амар жаргал ах бол олон нокаутуудыг хийж өрсөлдөгчөө унгаасан. Ахмад боксны ярьж байгаагаар бол Цэрэн дөржийн амар жаргал бол одоо үнэхээр гавь тамирчны амжилтыг одоо биелүүлсэн хүн шүү дээ гэж одоо олон ахмад тамирчид
ярьж үнэлдэг юм аа. Одоо баруун зүүн гаргараад ерөөсөө аль аль гараар нь зохиж унгаадаг. За Узбекийн боксч огсогт нь угтуулсан. Дороос хажуу. За битүү авж байгаа тесэрч байна да. Филиппин бокс хаалтан дээр нь саваад байна уу энэ. Хаалтан дээр нь нүднэ гэдэг энэ саяхыг хэлж байгаа. Гар хамгаалалттай байхад тэр хаалтан дээр нүдээд байна. Хүн харахад ажиллаад байгаа юм шиг боловч одоо шүүгч болон мэрэгжлийн нүдээр харахад бол яг цэвэр оновчтой зохилт биш. Сая бол төрөч удаад хаалтан дээр нүдээд байсан. Өрөө зогсож байхад одоо яг энэ хаалт шуун хэсэг дээр одоо зохилт ирж буугаад байгаа юм л да. Энэ бол цэвэр оноо өөх зохилт ивч байсан. Харин Узбекийн бокс ч ерөөхдөө зохилт цөөн боловч бас оновчтой байгаа нь харагдаж байна. За баруун хажуу оновчтой болсон. Узбек дороос хажуу. Баруун дороос урдгаар хажууд дуусгасан. За энэ хаалтыг тойрог зөх ажиллах хэрэгтэй. За гидсэнд явуулсан. За Узбек бол оновчтой тесэрч байна. Саях бол цэвэр онооны зохилт мөн. Ажиллаж байгаа дороос тесэрсэн. За дээшээс өгсөн. Нөгөө талаараа хурж очиж савж байна. За сая бол 20-той зохилт хийж байна. Гарын энэ ард талаар ингэж зохихгүй. Боксийн бэлий бол бас арзмаар сайцтай 52-оос 64 кг жингийн тамирчид бол 10 унцын бэлийгээр өрсөлддөг. За энэ дагц руу зохих бол хамгийн хориотой ер нь маш муу бэлгэлээр ч гэсэн тамирчид ер нь дагц руугаа ингэж зохиулаад байх шаардлагагүй хамгаалж явах хэрэгтэй. Нэгний хайрлаж явах хэрэгтэй. Эцэст олимпийн боксоор их спортод бие зориулахад дараа нь бол эрүүл байх хэрэгтэй. Тийм учраас одоо энэ малгай толгойн хамгаалалт өмсүүлээ, шүдний хамгаалттай, эмзэг эрхтний хамгаалттай. За тэгээд хүч техникийн давуутай тулааныг бол ирэнгийн шүүгч зогсоох эрхтэй. Энэ бүхэн бол эцэст хүний эрүүл мэндийг одоо хамгаалж байдаг. Нэг тамирчны өрсөлдөгчөө илт дав байдлаар яллаа гэж баярлж байгаа боловч нөгөө талаас нь өрсөлдөх тамирчны эрүүл мэндийг бас хамгаалж ялтыг эсрэг талд нь өгдөг юм. Учиртай. За огтуулсан хоошоо. Узбекийн боксч нэлээ өөртөө ихтгэлтэй байна. За сүүлийн хэдэн секунд үлдсэн дээ. Дороос их бас их задгаа байна да. Хамаагүй задгаарч яхад бол яг тенсэн зохилтод оногдвол тэгэл хамгаалт байхгүй. Нүдэ ханаас савчхад бол нам унгаадаг тохиолдол зөндөө шүү дээ. Тулаан өндөрлсөн. За энэ осын дараа одоо 64 кг жингийн тамирч мөн үргэлжлэн явагдана. Улаанбаатараас Туркмени боксчин Шүкүр Ойзов, Хөхөлөнгөөс Монголын боксчин Асхарын Жандос нарын тулаан явагдана. За хөдөө орон нутагт бол бокс спорт бол их сайхан хөгжиж байгаа. Баян Улгийн аймаг, за Дорногов, Хөвсгөл, Ховд, Дорнод, за Дархан уул аймаг, Говь Сөмбөр аймаг гээд Дархан уул аймагт бол одоо жил болгон одоо маш сайхан тэмцээн болдгоо. In the ring B, the winner by points, blue corner, representing Uzbekistan. Өөр илүү гэж байсан. Узбекийн боксч ялтыг авч байна. За Монгол оронд бол бас хөдөө орон нутагт бокс спорт бас амжилттай хөгжиж байгаа. Саяхан одоо Увс аймагт боксын рингтэй болсон байгаа. Засаг дарга Бат сайхан, Винтер спортын газрын дарга Гамболт гэсэн хүмүүс одоо маш сайхан бокс спортоо дэмждэг. Манай олимпийн авраг Бадар ууган, за Баян Улгийн аймгийн дасгалжуулагч Хайнер нар очиж бас нээлттэй үйл ажиллагаанд оролцсон байгаа. Боксын ринг гэдэг бол бас үнэтэй шүү дээ. Ер нь тэгэхэд одоо тэр аймагтаа аваад спортыг хөгжүүлэх гээд бүхэл бүтэн энэ рингийг аваад өгч байгаа. Монголын бокс холбооны хүндэт ерөнхийлөгч мөн одоо Эрдэнэ үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан ганц зориг захирал маань бол одоо боксын хамт олондоо бас ринг бэлгэлсэн байгаа. Энэ бол их
баяртай мэдээ юм аа. Монголын боксчид бас Олимп дэлхийн аврах шалралт тэмцээнд эх орныгаа нэрийг гаргаж бэлдэж зүтгэж явхад бидэнд бол тэмцээний ирээн маш чухал байдаг. Бэлтгэлээ хийх ирээн чухал байдаг. Тэгэд бол одоо Эрдэнэ үйлдвэрийн захирлаар ажиллаж байсан Монголын боксын холбооны хүндэт ерөнхийлөгч Ган Зориг захирал маань одоо Монголын боксын холбооны хамт олондоо одоо нэг бүхэл бүтэн Бээжингийн Олимпиад хэрэгжилж байсан одоо авчирсан байсан юм ирингийг одоо бид бүхэнд бэлгэлсэнд бокс холбооны нэрийн өмнөөс бокс сонирхтойгоо нэрийн өмнөөс баярсан талархснаа илэрхийлж байна. За хөдөө орон нутагт боксыг хөгжүүлж олон тэмцээн уралдаан явуулснаар тамирчдын ур чадвар өсдгөө. Ялангуяа Дархан хот одоо Бурхан халдун боксing клуб одоо 2010 оноос эхлэж нээгдсэн байгаа. Монголын боксын холбооноос одоо шилэг дасгалжуулагч Готын төгс баярыг одоо урьж аваач ажилуулж одоо маш сайхан амжилтуудыг гаргаж байгаа. Жил болгон одоо залуучууд өсвөр үеийнхэн зориулсан маш сайхан өндөр шагналтай тэмцээнийг зохион байгуулдаг болсон байгаа. Бурхан халдун группийн ерөнхийлөгч Намсрам Мөнхташ бол одоо тамирчдаа маш сайхан дэмждэгэ. Манай Готын төгс баяр дасгалжуулагч гэсэн өөрийн ажиллаж байгаа газруудаа өргөж өндөр амжилт гаргаж явдгийг одоо Монголын боксын холбооноос багц дасгалжуулагчид тамирчдынхаа нэрийн өмнөөс бас баяр хүргэж өндөр амжилтыг хүсье өрөөж байна. За Шигшээвагийн дасгалжуулагч Отхон чулууны Батгүй багш хөх болонд тамирчин Жандосыг авч гарч ирсэн байгаа. За улаан өмсгөлтэй тамирчин солгоо өрөлтөө Туркменстаны тамирчин байна. Манай Жандос бас солгоо өрөлтсөн. Баян-Улгийн аймгийн одоо Баян-Улгийн аймгийн Бэнтер спортын газрын дарга Хайн санаагийн Хайнер багш маань бол одоо олон шилдэг боксыг төрүүлэн гаргасан. Хайнер багшийн унгын шав Жандос хөх өмсгөлтэй 64 кг хэмжээнд Монгол улсаа төлөөлөн Аз тивийн аврах шалралт тэмцээнд өрсөлдөж эхэллээ. Туркменстаны боксчинтай. За 2014 онд бол одоо Өлгий кап тэмцээнийг маш сайхан амжилттай зохион байгуулж Азийн спортын наадмын аврах төрүүлэхэд маш чухал үүрэг гүйцэтгсэн хүн бол манай бас Баян-Улгийн аймгийн одоо Бэнтер спортын газрын дараагаар ажиллаж байгаа Хайн санаагийн Хайнер багш юм аа. Хайнер багш Казахстан улсад бид бүхнийг хамтарсан бэлтгэл сургалт хийхэд Казахстан улсын боксын холбоо Шигшээвагийн дасгалжуулагч нартай холбооч хэлмэрчилж багийн ахлагчаар ажиллаж Казахстан улсын Атырау хотод 21 оногийн хамтарсан бэлтгэл тэмцээнд оролцоход одоо маш сайхан орчуулагч болж багийн ахлагчаар ажиллаж ирсэн. За Жандас одоо өөрийн дээдлийн үеийн ах нар болох Нурлан Жолдосбек Бекнур гэдэг одоо ах нарынхаа бас туршлагаар сайхан ажиллавал одоо ирээдүйтэй боксчондоо манай Жандос хэдэргийг давраахгүй хойшоо зүхтаад ахаар бол өрсөлдөх тамирчин бол бас их урагшаа өөртөө итгэл үнэмшлийг аваад бол давраад урагшаа дайраад байдаг. Тийм болохоор бол шууд ухтуул эсвэл замраад хоёр талд нь гарах хэрэгтэй. Өрсөөж яг даацтай хүчтэй хүнд гараараа бол мэдрүүлэх хэрэгтэй. Бокс командаар бол шууд хойшоо ажиллаад тойроод явчихаар бол өрсөлдөгч нь бол урагшаа давтлаад дааш хүүхчид одоо үзэгчд харж байхад бол ялагдаад байгаа юм шиг хойшоо зүхтаагаад байгаа юм шиг сэтгэл төрдөг. Ийм болохоор одоо илт хойшоо бол явах хэрэггүй. Хабаа огтулсан ихсэн. Урд гараар мөргүүлж байна. Баян-Улгийн аймагт одоо бокс спортыг хөгжүүлсэн Шармитхан багшаас хойш одоо маш олон багш нар бас боксын спорт дээр амжилттай ажиллаж байгаа. Ялангуяа сүүлийн жилүүдэд Монгол, Казахстан улсуудыг холбож одоо ажиллаж байгаа. Баян-Улгийн аймгийн Бэнтер спорт газрын дарга Хайн санаагийн Хайнер бол баруун бүсийг ялангуяа хариуцсан одоо дасгалжуулагч. За баруун бүс одоо Ховд, Увс аймаг, Баян-Улгийн аймагуд оролцсон. Саяхан бас уулзаж одоо энэ аймагуудын бас удирдлагын бокс холбооноос сайхан оноо авсан. Жандос 10 гар урд гар мөргүүлж байна. За нэрнгийн шүүх шүрсэлтээ тоолсон. Саяг шиг ихтгэлтэй өөртөө 10 гараа хаяад урд гар мөргүүлсэн оновчтой гэдэлт зогсон. Энэ дээр бол шууд шүүх тоолж байна. Хабаа одоо огтуулна. Оба хойшоо алхаад цогтыг өнгөрөх хэрэгтэй. Товч орж ирсэн хойшоо нэг алхаад огтуулах. Ийм ажиллагаа маш чухал байгаа. За Жандас бол энэ жил бол Япон улсын Шимада хотод болсон бэлтгэл сургалтанд хамрагдсан байгаа.
Энэ жил спортын дид мастер 17 настай, биеийн жин 64 кг, өсвөрийн улсын аврах шалралт тэмцээнээс алт хүрэл медалийг хүртэж байсан. Залуучуудын улсын авраас мөнгөн медалийг хүртсэн. Хүүхдийн их наадмын хүрэл медальтай дасгалжуулагч, боксын шигшавагийн дасгалжуулагч, залуучуудын шигшавагийн ахлах дасгалжуулагч, олон улсын хэмжээний мастер Отхон жилууны Батхүү. За Хэрвэлийн клубын дасгалжуулагч Ган Зориг багш нар ирэнгийн дасгалжуулан ажиллаж байна. За сая болоо тэр арын гар хаяад урд гар мөргүүлсэн зохил бол сайхан оновчтой болсон. Энэ зохилон дээр бол одоо шүүгч тоолсон байгаа. Зүйтэй энэ бол гэдийтэл одоо маш сайхан үзэмж. За одоо сайхан зэгцтэй. Эдсэн тесрэг хэрэгтэй. Баян Өлгийн аймагт одоо 2 жилдээ нэг тутам зохион явуулна гэж өгнө эхнээсээ бас ярьсан байгаа. Өлгийн кап тэмцээн бол маш сайхан болсон. Казахстан, Орос, Монгол мөрөөдүүдээс ирж оролцсон маш сайхан олон улсын тэмцээн болсон байгаа. За урагшаага шахаж ажилласан өрсөлдөх тамирчин. Түркмений боксч бас урагшаа солгоо дайчин тамирчин байна. Төрүүн нэг шиг арын гар хаяад урд гар ихсэн. Өөртөө итгэлээ жоохон зогсоогоод. Урагшаа довтлоод байгаа тэр довтлоог зогсоох хэрэгтэй. Аараас нь ажиллах хэрэгтэй. Сая гоё гаргасан. За Баян Өлгийн тамирчид бол короосонд бас сайн байдаг. Да өндөр ууландаа гүйдэг. Төвчээртэй олон улсын хэмжээний мастер Асхарын Нурлан байна. Казахстан руу гарч одоо маш олон тэмцээнүүд амжилт гаргасан. Химийн цомын аврах шалралт тэмцээний хүрэл медальтай. Унгарын Дебрецений Аз зэрэглэлийн олон улсын тэмцээнээс хүрэл медаль хүрч байсан. Асхарын Нурлан бол одоо шилдэг боксын нэг. За мөн Жолдасбек байна. Тогтёнаалын Жолдасбек бол одоо бас 40-52 кг хэмжээнд Монгол улсын шилдэг боксны нэг. За 81 кг хэмжээний тамирчин манай Бикнур байж байгаа. Хайнсанагийн Хайнер багшийн шавнараа. Казахстан руу тэмцээнд явж ур чадвараа ахиул сайхан тулааны туршлага хөрөмтлүүлдэг. Ирээд Улаанбаатар хотод улсын аваргаар хизээ язааны бэлтгэгдсэн одоо сайхан тамирчид ороод ирдэг байгаа. За энэ Аз ТV-ийн залуучдын аврагт бол одоо манай залуучуудын шгшэвагийнхан бол бас нэг онцлог зүйл нь яг олигтой тэмцээнд оролцож чадаагүй. Дандаа хамтарсан бэлтгэл цугларалтанд хамрагч байж байгаад одоо шууд энэ Аз ТV аврах шалралт тэмцээнд оролцож байгаа. Энэ жилийн хувьд бол одоо дэлхийн аврах шалралт тэмцээн, эмэгтэйчүүдийн дэлхийн аврах зэрэгт бас ач холбогдлоо өгөөд одоо залуучуудаа бол тэмцээнд оролцуулах боломж бол гараагүй үнэхээр. За тэр урд гараараа сайхан мөргүүлж байгаад одоо арын гар сайхан даастаа тесрээд урд гар хажууд атах хэрэгтэй. Одоо гидсэн толгойд өгнө. Толгойгоор тонгоохгүй. Хөхөмсгөлөө тамирчин Баян Өлгийн аймгийн тамирчин Асхарын Жандос залуучуудын шигшээ 64 кг хэмжээнд одоо Монгол улсаа төлөөлөн Аз ТV-ийн залуучтай аврагт Улаанбаатар иргэн дээр өрсөлдөж байна. Түркменстаны боксчтой. За тэр арын гарыг харъя шүү. Цээжний хөдөлгөөнөөр цогцлын өнгөрөөх хэрэгтэй Жандос. Анх удаа Аз ТV-ийн залуучтай аврах шалралт тэмцээнд оролцож байгаа. За сая бол дасгалжуулагчны хэлсэн заавар зөвлөгөөг бол бас мэдрэмжтэй тамирчин бол яг өөрийнхөө одоо тулаандаа бол оруулж мэдэрч ажиллах хэрэгтэй. 2 дугаар раунд өндөрсөн. Тэр урд гарыг л оногдохгүй байх хэрэгтэй. Тэр 100 гараа мөрөгт нь одоо мөргүүлж оногдсон. За Түркменстаны боксч арын гар шил урд гар хажуус авж байна. Оновчтой. Оноо авч байна. За тэр 3 саваа оновчтой болсон. Түркмений боксч нэ. За Отхон жилууны Батхүү. Ган Зориг багш нарын зөвлөгөө. Тамирчин 1 минут амраад босоход бол одоо өөрийгөө сайхан амраагаад хажуугаар нь багшийн хэлсэн зөвлөгөөг аваад сонсоод одоо гардаг. Яг өөрийн хажуугаас нь харж байгаа багшид бол хамгийн их алдаа оноо нь бол харагдаж байгаа. За энэ жилийн Аз ТV аврах шалралт тэмцээн болон дэлхийн аврах шалралт тэмцээнд одоо дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Отхон жилууны Батхүү багш одоо бас насан туршийн шигшээ баг дээр амжилттай ажиллаж
бид хүн хамтдаа Аз ТV аваргаас алт хүрд медалууд дэлхийн аваргаас Цэндбаатарыг хүрд медаль хүртэхэд одоо амжилттай хамтдаа гар нийлэн сайхан ажилласан байгаа. За өгтүүлсэн харын гар саяг чинь их гоё шүү. Ороод ирэхэд нь хойшоо нэг жоохон алхаад шулуун хажуугаар өгтүүлчих шин. За ажлаантуудаа дороо саянд гизэнд хаяадаг. Толоо сунаад гизэнд явуулах хэрэгтэй. Амьсгаац ядарсан байгаа хүнийг бол дээгүүр хуураад гизэнд одоо явуулахад бол маш их цуцаадаг, ядраадаг. Энэ дээр нь гизэнд хуураад дэшигээ холбосон ажиллагаа бол одоо. За одоо бол ерөөсөө тактикийн тоглолт ухаантай толгой ажиллуулсан ажиллагаа 3 дугаар раунд хэрэгтэй байна. Жандос зүүн цээж татаа тэр орж гарсан ажиллагаа хэрэгтэй байна гэж түрүүн Батгүй баг хэлж байгаа харагдсан. 3 шүлээ явлаа хойш алхлаа дахиад 3. Цогтын өнгөрөөгөөд 3. Орж гарсан давтсан ажиллагаа хэрэгтэй байна. Хойста. Яг энэ шиг орж гараад зүүн баруун орж гараад зүүн баруун. Ердөө шулуун цогцолтоорч хүн ялж болно шүү дээ. Гар гэмтсэн хүн ганц гараараа хүн ялдаг. Хабаа урд гараа. Хойста. Зүүн баруун хайчаад хойш алхаа дахиад зүүн баруун. Дандаа хойшоо ажиллаад байна. Тойроод хажуу талд нь гараа өөрөө урагшаа өрсөж ажил. За түлхээд ажил нэг удаа түлхээд ажиллах болно шүү дээ. Ер нь бол төлөх командыг бол шүүгч хоригддаг. Гэхдээ бол эрэнгэн дээр яг ийм ажиллагааны дунд бол ганц түлхээд араас нь ийм ахвал самбаатай байдал харуулах хэрэгтэй. За урд гараараа сайхан зайгаа мэдэрж байгаад. За багийн гишүүд нь бас дэмжиж ойлооч хэлж байна. Хабаа тий урд гар зүгээр яваад гис толгой мөргүүлээч урд гараа мөргүүл. Хабаа урд гар мөргөж байгаа араас нь гэсэн. Тэн дээр зүүн баруун урд гар хажууд атчих. Сүүлийн араа төвчээр дэсвэр хит цагаан дэсвэрээд оновчтой. Монголын боксын холбооны ерөнхийлөгч Ажнаа корпорацийн ерөнхийлөгч Дашдимбэрлийн Бат Эрдэнэ ерөнхийлөгч маань бол одоо Монголын боксын холбоог бас дэмжиж өсвөр үеийн залуучууд насан туршид төв дэлхийн олон улсын хэмжээнд одоо Монгол улсынхаа нэрийг өндөр төрөж олон сайхан амжилтуудыг гаргаж байгаа. Мөн холбооны бодлогоор одоо шүүгчтэй бас 3 удаа шүүгч болгож амжилттай бэлтгэж байгаа. За тэр урд гарын хажуу оновчтой болсон байна Жандосын. За тэнцвүүхэн тулаан боллоо доо одоо шүүгчдийн үндгийг харцгаана. Ladies and gentlemen, in the ring B, the winner by points, blue corner, За Асгарын Жандос өрсөлдөгчөө яллаа. Энэ төвцөөхөн тулаан дундаас бас ялт байгуулж байна. За 3-2-ын боо байна. Ladies and gentlemen, in the ring B, we are starting bout number 23 in middleweight category. Referee for the bout, John Kim, Korea. Judge 1, Jordan. Judge 2, За өнөөдрийн Б рингэн дээрх 9 хос тулааны Judge 4, Thailand. 7 хос тулаан явагдсан. Одоо 8 дахь хос тулаанд 75 кг жингийн 2 хос тулаан явагдаад өнөөдрийн тэмцээн өндөрлөх гэж байна. Улаанбаатараас Энэтхийн боксчин Хүүг Булангаас Казахстаны тамирчдын тулаан явагдана. Б рингэн дээр дараа нь Тайланд 50-ны боксчин тулаан явагдаж өнөөдрийн Аз ТV-ийн залуучдын аврал шалралт тэмцээн өндөрлөн. За одоо залгуулад гарч байгаа Монголын боксчин 75 кг жингийн тамирчин
Батбаярын ган тулгын тулаан эхлэхээр бэлэн болж байна. За Хөгчөн клубын зөвлөх дасгалжуулагч олон улсын хэмжээний мастер Астив аваргын хүрэл медаль Баттуур ах маань эрэнгэн дээр олон улсын хэмжээний мастер дасгалжуулагч Отгон жилийн Батхуу багш Мөнхөгийн буян жаргал багш нар гарч ирсэн байна. За Улаанбаатарт манай ган тулга Хөгчөн клубын тамирчин. За Баттуур ах маань бол 1980 оны Москвагийн олимпиад оролцож байсан Ахмад тамирчдын нэг шүү дээ. Баттуур ах маань одоо хүртэл Хөгчөн клуб дээр боксинг дасгалжуулагчаар ажиллаж хүү сод гэрэл олон улсын хэмжээний мастер одоо манай энэ эрэнгэн дээр гарсан байгаа Батхүүтэй нэгэн үеийн тамирчин олон улсын хэмжээний мастер Баттуурын сод гэрэл бол бас одоо тамиртай бэлтгэж энд Азийн авраг залуучууд авраг шалрах тэмцээндээ мөн ган тулгаагаа бэлтгэн хамтарч ажилласан байгаа. За олон улсын хэмжээний мастер Отгон жилийн Батхуу багш одоо өөрөө даалгавраа өгөөд ган тулга гаргаж байна. Улаан өмсгөлтэй тамирчин Монголын боксчин Батбаярын ган тулга. За баруун өрөлттэй. Ойлоо баруун өрөлттэй тамирчид. Сайхан удаасан. Шулуун дороос хажуугийн зохилдоор байна. Эрэнгэд бол өмнө солонгосын шүүгч эрэнгэд энэ насны тулааныг шүүх болж байна. За эхнээсээ сайхан ялах ирмэлзэлтэй ажиллагаа харуулнаа. Ган тулга бол биеэр жацаар өндөр 18 настай Батбаярын ган тулга 75 кг-ын жинтэй өсвөр үеийн улсын аврах шалралт тэмцээнээс удаа дараа хүрэл медалуудыг хүрч байсан. Залуучуудын улсын аврах шалралт тэмцээний хошоо авраг хүүхдийн их наадмын хүрэл медальтай. Зүйтэй. Өгсөн орж гараад энэ ажиллагаа болж байна. Хөлийн ажиллагаа тэгэл хөлтэйгээ орж гараад байна. Шулуун дороос хажуугийн зохилтуудаар өрсөж ажиллаа тойрж гараад байвал одоо манай ган тулга чацтай урд гараараа өрсөлдөгчөө ерөөсөө ойртуулахгүй байх хэрэгтэй. За ойрын занд бол зүгээр сан бие суллаад бие чангараад тэгээд ядраад ах шаардлага байхгүй. Ойртуулахгүй ажиллах хэрэгтэй жацсан. Төрөө чи нэг дээр гараад ажилладаг чи их айтайхан. Зүйтэй арын гонортой болсон урд гар дуусгана одоо. Зүүн гэж урд гараараа сайхан мэдэрч очиж байгаа. Холбосон ажиллагаа хэрэгтэй байгаа. Баруун шулуун. Зуурлах шаардлагагүй. Ойрын зай бол ашиггүй байх шүү ган тулгаа. Холоос ойртуулахгүй ажиллах хэрэгтэй. Их сайн энэ зай. За тэр шулуун. Тэгээд урд гараар гис толгоонд хаяад ойртуулахгүй мөргүүлээд байхад урд гар. Хоёр шулуун оновтой болсон. Их сайн нэг зог достон зогсон. Баруун шулуун оновтой болсон. Эренгийн шүүгч яг маш сайхан харлаа. Энэ бол нокдаунд орсон. Яг оновтой зохиод хөнгөн буюу оновтой зохиод бол ингэж гişигдэл тэнцвэр алдагдуулдаг. Маш сайхан оновтой шулуун баруун шулуун зогсон. За энэ дээр одоо баруун шулуун хураад урд гар хажууд татж болж байна ган тулгаа. Арын гараа яг шулуун зохиол хийж байгаа юм шиг хий зохиод урдаараа хажууд тесрэх хэрэгтэй. За манай ган тулга бол хүн жинд бол бас л ирээдүйтэй Монгол улсад яваандаа ирээдүйд бас хүн жинд өндөр амжилт гарах амжилттай явахаар ийм тамирч харагдж байгаа. Монголын боксд 80-аад оны ихэнх үед дунд үед одоо амжилтаа тулдж байсан одоо самбуугийн хичээнгүй ах маань одоо Азийн наадмын хүрэл медаль, Астивын аваргын хүрэл медалийг хүрч байсан том биетэй хүн жинд одоо их сайхан амжилтуудыг гаргаж байсан да. Дараа нь бол одоо Дамдгийн зул гэдэг олон улсын хэмжээний мастер байж байна. Одоо цагдаагийн ажилтан Дамдгийн зул бол одоо хүн жинд үнэхээр сайхан амжилтуудыг гаргаж байсан. За бидний үеийн тамирчин олон улсын хэмжээний мастер Азийн наадмын хүрэл медаль, Астивын аваргын хүрэл медаль Батмөнхийн энх хоёр байна. 81 91 кг-ын жингүүдэд удаадараа амжилттай улс их орныхоо нэрийг олон улс төвийн хэмжээнд одоо гаргаж байсан.
За сүүлийн жилүүдэд бол олон улсын хэмжээний мастер сандаг сөрөнгө Эрдэнэ 2 81 кг хэмжээнд 91 кг хэмжээнд бас амжилтаа тулдаж химийн цомын аврах шалруу тэмцээн, Унгарийн олон улсын тэмцээнд хүрэл медаль, Аз тивийн аврах, Олимпийн эрх холбох тэмцээнүүдэд амжилттай тулаанууд хийж байгаа. Энэ маш гоё өгтүүлсэн байна. За Ахмад Тамирчин Батар ах маань одоо зөвлөгөөгөө өгөөд зөвлөх дасгалжуулагчаар ажиллаж байгаа. Хүүгийнхаа найз нэгэн үе чигшээгт хамт байсан хүү сод гэрлийн найз олон улсын хэмжээний мастер манай сод гэрэл бас дасгалжуулагчаа хөгчөн клубын дасгалжуулагч. Хүүгийнхаа нэгэн үеийн чигшээгийн Тамирчин үеийн найз олон улсын хэмжээний мастер Батгүйтэй хамт ирээнгөндөө гарч байгаа их сонин сайхан үйл явдал харагдж байна. Манай сод гэрэл багш бол бас Тамирчнаа зэрэглээс одоо дэмжиж байгаа. За ойртуулахгүй хандуулга ойртуул хэрэгж доогуур зогсон сая доогуур зогсон аргагүй шүү дээ. Доогуур ойртуулахгүй ажиллах хэрэгтэй. Ихсэн өрсөж ажиллаад гар одоо наад үзбэгч ялагдж байгаа гэж мэдээд одоо уршаага довтолж шүү дээ. Шууд орж ирж дандаа дайрж байна. Тэгвэл угтуулсан ажиллах хэрэгтэй. Одоо шатсан саяныг тоолуулсан. Нэлээ нервч байгаа шүү дээ үзбэг. Нутаг дээр нь одоо бас илүү хичээж ялна гэсэн байдалтай одоо зүтгэж байгаа. Тэгээ тэр доогуур зогч байна. Доогуур зог хороотой. За энэ дээр нь угтуулаад өрсөж хаяад сайхан хойш алхаад угтуулаад авах хэрэгтэй. Орж ирж байгаа хүнтэй өөдөөс нь тулж мөргөлдөөд явах вэ. Хаба. Цээж хөдөлгөө яасан. Одоо оногдохгүй сайхан өрсөлдөж довтлох ирмэлцтэй байгаа дээр нь уурлуулаа шатаа хэрэгтэй. Өстөө нөгөө инээдэг тактикч байж болно. Оба баруун шул оногтой болсон. Сайхан угтуулсан. Хүн солонгосын шүүгч сайхан харж байна. Баруунгаар гоё угтуулж штэ. Энэ дээр урд гараараа мөргүүлээд өгөх хэрэгтэй. Зүүн баруун гаргаад баруун хайж болж байна. Дахиад баруун давтах хэрэгтэй. Өрсөлдөгчөө бити юм хийлэг. Өрсөж ажил. Одоо ажиллах гэдэг штэ. Үзбекийн боксыг ажилуулах хэрэггүй одоо. Өөрийнхөө темпэнд оруулах хэрэгтэй. Хаба баруун угтуулна. Угсыгт нь гоё угтуулсан. Сайхан бэс болдоод амарч явах хэрэгтэй. Ойрын зам. Их гоё байна. Бие сайхан чөлөөтэй авч явж байна. Эхний тулаан ихэд манай ганц тулаг сайхан. Хаба одоо харж байгаа тэд авраагаараа урагшаага орж иж ажиллах байгаа тактик барьж байна. Үзбекийн бокс бол урагшаа довтолж байна. Хаба тэр баруун оногчтой. Зүүнээр зогсоогоод байгаа хойшоо. Хөл дээр ажиллахдаа урдгаар хаяад мөргүүлээд. Арын гараас 3-аар шулуун. Урдгаар цөхөөч шулуун. Хаба баруун шулуун оногчтой болсон. Их сайн. Сая гэдээл энэ онооны цохилт байлаа. Дороос явуулсан. Одоо шулуун дороос хажуу болох хэрэгтэй. Урдгараас хаба угтуулаач. Тэр угтуулдаг яасан. За зүйтэй тойроод одоо хөл дээр гоё хөнгө. Сайхан суллаа 50 байж хэрэгтэй. За 50 сайхан сулж бай. Илүү байгаа шүү гантулгаа. Ойрын зайд бол орж ингэж зохиолоод явах шаардлагагүй. Зайнаас ажиллах хэрэгтэй. Шасаа ашигла. Одоо тэсвэрнэ. Зүүн мэдэрж байгаа. Барууна. Давтаад өг. Баруун шулуун гоё болж байгаа шүү. Урд гараараа мэдэрж байгаа. Тэрийг давтаж өг. Хаба зүйтэй. Одоо гидсэнд хуураа дэш хайж болж байна. Шулуун хажуу дуусгаж болж байна. Урд гараа хажуу. Босоо байх хэрэгтэй. 2 дахь раунд дууссан. Сайхан амраад өгөх хэрэгтэй. 1 минутын амралтыг бол одоо яаж амраахыг одоо олон улсын хэмжээний мастер Чигшээгийн дасгалжуулагч отгон жилөөний Батхүү Ахмад боксер Москвагийн Олимпиад болон оролцож байсан Аз тивийн аврах шалруу тэмцээний хүрэл медаль Батар ах нар бол юу санд хүлээдэ. Одоо амралтаар нь сайхан амраагаад сэргээгээд өөрөг даалгаврыг өгөөд гаргахад одоо 3 дахь раунд сайхан ажиллахад одоо яалт ойрхон байна. За зүйтэй баруун шулуун сайхан оногчтой болж байгаа. Дороос гидсэн. Тэгээ дээшээ толгой цөхөө шулуун нэмэж игсэн. Одоо урдгаар цөхөө шулуун. Ухаast энэ бол их гоё ажиллагаа байгаа. За Батхүү бокс бол одоо эд үедээ Олимпийн аврах клубын боксч Регондот одоо бут үзэж явсан хүндээ одоо тактикийн олон хөлбөрөөр ажилладаг. Хүнд хэцүү үед одоо Пакистаны ерөнхийлөгч байх үед одоо Пакистаны тамирчинд одоо Олимпийн эрхээ одоо лөөрдүүлэн алдаж байсан. За одоо өрсөж ажиллаад гарчих хэрэгтэй. Тэр арын гарыг саваа онсон Узбекийн бокс оногтой болсон. Уршаад овтолж байна.
Таачин байна. За ганц тулгыг бас тоолсон. Оновтой сохид авсан гэж үзэж. За түрүүн манай боксч нэг тоолуулсан. Эргээд өөрөө бас нэг ингээд сохид авлаа гэж үзэж тоолж байна. Эрээгийн шүгч хоёулангийн нэг тоолчихлоо. Зүгээрээ. Охтууд арын гараас 3-аар. Хабаа тэр арын гараас 3-аар яваач. Одоо өрсөж ажиллаад гаргаад ах хэрэгтэй. Огтуулсан ажиллагаа. Урагшаад довтолж байна Узбекийн боксч. За харж байгаа арын гараас 3-аар сайхан огтуулаад өгөх хэрэгтэй байна. За тэр гиз сонгорхоо байна. Гиз рүү явуул. Гиз шулуун хайж болж байна. Зөө ялах ирэлцлийг харуулнаа 3 дугаар раунд дээр. Эхний 2 дугаар раундаас боломжийн ажилласан шүү ганц тулгаа. За одоо ажиллагаа юу л гарах баруун шул оновчтой болсон. Ямар л ажиллагаа байна одоо гарах хэрэгтэй. Эцэс Аствин залуучтай аваргаар яаж бэлдсэн бэ? Тэр ажиллагаагаа одоо гаргана. 3 дугаар раунд сүүлчээр раунд тэсвэр дэвчээр тактик овсгоо бүгд юм харагдсан шүү дээ. Ихсаа зүүн тэгээд урдгараа мөргүүлж байгаараа. Болж байна зүүнээ хайж байгаад одоо шулуун дороос хажуугаар дуусгах хэрэгтэй. Болж игэл араас нь хоёр шулуунаар давтана. Энд төлөхөд ажиллах хэрэгтэй. Зуурдаад заавал шүүгчийн команд сал гэсэн командыг хүлээгээ зогсоодох шаардлага багтаа. Анхааралтай одоо хэд оновчтой тесэрч. Абаа тэр баруун шул онсон бол гоё байлаа. Сая онсон. Абаа тэр гаргана. Чээж хөдөлгөөтэй байж иж одоо хүн цогцолтыг гаргадаг. Толгой дээшээ явахыг сануулсан. За энэ тэнцвэргүй сайхан тулаан болж байна. Эхний 2 раундыг бол ганц тулгын маань ер нь авцсан шүү. 3 дээр одоо өрсөлдөгч аль болох онохдох зайнаасаа харын гараас төсөв. Абаа тэр баруун шулуун яасан. Хоёр шулуун яасан. Их сайн нэг онсон. Хоёр шулуунсаа хаалтан дээр явлаа. Тэр гаргаад ойрчод байна. Зайнаасаа ажиллах хэрэгтэй. Энэ өндөр сайхан хүн байна. Зайнаасаа жацаа харуулаад цагаан зайнаасаа ажиллуулаад байгаа юм шүү дээ. За Узбекийн тамирчид их сайн. Одоо чиг салахгүй ажиллагаа. Тэсэр цаг дууссан. За Аствин залуучуудын аврах шалралт тэмцээнд 75 кг-д Монгол улсаа төлөөлөн оролцож байгаа. Залуучуудын шигшээ баг Хөгчөн клубын тамирчин Матойрын ган тулга Үзбекистаны боксонтой амжилттай тулаан хийж цаг дууссан. За Хөгчөн клубын дасгалжуулагч Ахмад тамирчин Батүр багш маань өөрийн хүүгийн найз одоо шигшөөгийн дасгалжуулагч Батгүйтэй хамт ирэнгэн дээр ажиллаа. За манай Хөгчөн клуб бол Баян өшөөний эцэст байдгаа. Тэнд одоо хүүхдүүд бас хичээлээ тэндээс бас их сайхан авьяастай ирээдүйтэй тамирчид олноор төрөн гарч ирсэн байгаа. За дасгалжуулагч Сод гэрэл багш тэр цаана тамирчтай хараад дэмжиж балиачлаа зогсож байна. За энэ мөчл их хүн ч үдэ хэн ялсан бэ? Энэ төвзүүгэн тулаан болсон. Бүгдийн тамирчин даалтыг өгсөн байна. Үзбекистаны боксч. За онооны байдал хэд байдгийг болдоо. Энэ тэнцүүхэн тулаанд тэгээд шүүгчдийн үзэмж өгцөл харагддаг байгаа. 3-2 бай болжээ. За Тайланд, Ирак, Монгол өгөөд Жордан, Украин, Киргиз, Узбекийн боксд өгөөд ингээд 3-2 байгаар Үзбекистаны боксчин ялтыг авчаа. 3-2 бой гэдэг бол альд нь ялт өгч болохоор ийм тулаан байдаг. Саяхан одоо Тайланд болсон Аствин арга шалралт тэмцээн дээр бол одоо Монголын 5 боксчин яг медалийн төлөө 3-2 байгаар ялагдж байсан. Энэ дээр бол одоо манай Монголын гавьяа дасгалжуулагч
Сандгийн баясгалан ах минь хараад яг шүүгчдийг хараад өгнөд бичээд сууж байхад бол нэг шүүгчл одоо 3-2-ын бод 5 удаа орсон байсан. Энэ бол одоо ардсан солонгосын шүүгч манай эсрэг 5 удаа одоо 3-2-ын бод орж манай 5 тамирчин яг медалаас мултарж байсан. Жишээ нь одоо 3-2-ын боо гэдэг бол энэ цаашдаа ялт авсан бол алтан медалийн төлөөж гараад ирэхээр юм боломжтой юм суглаа, боломжтой юм тоглолт байлаа. Хан тулг 3-2-оор ялт авсан байх гайхахааргүй ийм л тулаан болсон. Ер нь бол гэхдээ Узбекийн боксч 3-2-оор ялтыг өглөө. За дараагийн тулаанд 75 кг-ийн 2 хос тулаан явагдаад өнөөдрийн тэмцээн өндөрлөнө. Бүх улангаас энэтхэгийн боксч гарч ирсэн байна. Улаанбаатараас Казахстаны тамирчдын тулаан явагдана. За Казахстан бол ер нь 69 75 кг-ийн жиндээ бол төв дэлхийн олимпиад одоо алтан мөнгө хүрэл медалуудыг хүртэж байдаг. Уламжлалт жиндээ. Winner by points, blue corner, Iraq. Арын шүүгчдийн шийдвэрээр рингийн хөгөлөнгөөс тодорхойлсон Иракийн тамирчин Жаси Бакир Амир өрсөлдөгч яллаа. Ladies and gentlemen, in the ring. За A90 дээр тулаан явагдаад дууссан байна. Одоо B90-д Казахстан энэтхэгийн боксчийн 75 кг-ийн тамирчдын тулаан. Үүний дараа Тайланд 50-ны боксчийн 75 кг-ийн тамирчдын тулаанаар өнөөдрийн тэмцээн өндөрлөнө. Mongolia, Judge 3, Ireland, Judge 4, Turkmenistan, Judge 5, Egypt. About number 16. За. Бүгд Казахын боксч бас солгоо өрөлттэй юм байна. Баруун гар нь урдаа өрчихсөн байдалтай өрсөлдөж байна. Энэтхэгийн боксч юм баруун өрөлттэй юм байна. Blue corner, Mahmudov Yermushin, Uzbekistan. Казахстанууд бол одоо сүүлийн жилүүдэд 69 кг-ийн жин дандаа олимпийн аврагтай болсон. Ерөнхийдөө өөрсдөө бас 69 кг бол манай жин гэж ярьдаг. Атлантын олимпиад бол Василий Жиров олимпийн авраг болж байсан. 1996 онд. За Сидней олимпиад бол 71 кг-ийн жинд Эрмахан Абрамов одоо олимпийн авраг болж байсан. За Лондонгийн олимпиад бол Серик Сапиев 69 кг-ийн жинд олимпийн авраг болж байлаа. 2004 оны Афины олимпиад өргөсөн байна. Афины олимпиад багт дээр Артаев бол олимпийн авраг болж Бэл Баркерийн цомын эзэн хамгийн шилдэг боксноор шалгарч байсан бол мөн Бээжингийн олимпиад одоо ялтаа алдсан Серик Сапиев Лондонгийн олимпиад 69 кг-ийн жинд алтан медаль хүртэж Бэл Баркерийн шилдэг боксны цомын эзэн болж байсан. За мөн 69 кг-ийн жингийн одоо Казахстануудын боксын үргэлжлэлээр одоо Даниар Илишэнов Ирогийн олимпиад 69 кг жингийн олимпийн авраг болсон байгаа. Монгол улсын тамирчин олон улсын хэмжээний мастер Бямбагийн Төвшинбатын одоо гол өрсөлдөгчийн нэг Даниар Илишэнов бол олимпийн авраг болохоос өмнө Азийн авраг, Азийн наадмд манай Төвшинбаттай бол энэ тэнцвэрийн тулааныг хийж за бид өхөн бол ерөнхийдөө Төвшинбатынхаа ялтыг ялцлаа гэсэн ойлголтоор бол харж байсан. Тэгэхэд бол одоо Казахстаны боксын Даниар Илишэнов ялж цаашдаа одоо Аз төвийн авраг, дэлхийн авраг, олимпийн авраг болсон. Тэгэхээр Казахстанууд бол ер нь манай жим бол 69 гэж ярьдаг. Үүнтэй адилхан манай Монголын боксын гол жим бол 60 кг-ийн жим байгаа. Одоохондоо 60 кг-ийн жим маань бас эрэгтэйчүүдийн хувьд 56 60 гэсэн жим маань хасагдаад 57 63 гэд жингүүд болцсон байгаа. Гэхдээ зүгээр Монголын боксчид бас ирээдүй боломж бий. Токиогийн олимпийн эрхээ авч олимпийн их наадамдаа өндөр амжилт гаргана гэсэн зорилго төлөвлөгөөтэй одоо Монголын боксын холбоо Ажлын корпорацийн ерөнхийлөгч, Монголын боксын ерөнхийлөгч, Дашдамбирлын Бат Эрдэнэ ерөнхийлөгчтэй Монголын боксын холбоо засгийн газрын хэрэглэж агентлаг Монгол Улсын гавьяа тамирчин Шарвж Ямс дарагтай Бентер спортын газрын удирдлагуудтайгаа хамтраад үндэсний олимпийн ороотойгоо хамтраад бид хүн бас боксын спорттой өндөр асуудал өгч олимпик наадамдаа бэлтгэж байгаа. За 75 кг-ийн тамирчин
Энэ тэг Казахстаны боксдын тулаан бас ширүүхэн сайхан өрсөлдөөнийг харуулж байна. За энэ тэг Узбекийн боксчид А рингэн дээр одоо сүүлчийн тулаанууд явагдаж байгаа юм байна. 91 кг хэмжээнд нэмэх 91 кг хэмжээнд А рингэн дээр энэ тэг Узбекийн боксчдын хоёр тамирчны гал гарсан тулаан явагдаж байна. За боксын спортод бол амжилт гаргахад хүчин зүйлүүд бол мэдээж одоо спонсорлагч арт талыг хариуцсан байгууллага санин хөлөө олгодог одоо Winter спортын газар үндэсний олимпийн хороо одоо тухайн тамирчны өөрсдийн дэмждэг одоо байгууллагууд байдаг. Яг ялтанд бол одоо дасгалжуулагч багшийн төлөвлөгөө тактик тамирчны ур чадвар шүүгчийн бас өөрийн карьер үнэлэмж бас их нөлөөтэй байдаг боксын спортод. За энэ тхийн боксын баруун шулуун оноцтой болсон сая. За огтулсан. Казахын боксд хөлийн ажиллагаатай зодооч маш их хүчтэй. Хуучин одоо социализмын үед бол одоо зөвлөлт холбоот улсын чигшээ багийн одоо 60-аас 70% бол казахууд бүрдүүлдэг байсан. Олимпийн мөнгөн медаль дэлхийн аварга Серик Канахбаев гээд шилэг боксчин байж байна. Одоо Казахстанынхаа боксын холбоонд том ерөнхийлөгч. За Казахстанууд бол Сидней олимпиад бас өндөр амжилт гаргасан да. Олимпийн аварга алтан хүрд медалуудыг хүртсэн. За Кубуудтай, Америкуудтай, Оросуудтай хамтсан бэлтгэлийг хийдэг. Монголын боксын хамт олон бид нар бол 2014 онд за 2013 оноос одоо бас үндсэн шигшээ багийн дасгалжуулагчийн ажлыг аваад Казахстан улсын шигшээ багийн ахлах дасгалжуулагч Мурзагалийн айсчнуудтай бас найз нах дүүсийн холбоотой байдаг болохоор холбогдож Азийн наадмад олон үзбек казахууд төрүүлж байх юм. Монголчууд алтан медальтай болно гэсэн зорилго тавьж Казахстан улсад нутагтэр нөөч шигшээ багтаар хамтсан бэлтгэл сургалт хийж тэмцээнд оролцож явсны үр дүнд бид өхөн бол 2014 онд Солонгосын Инчонд болсон Азийн спортын наадамд Доржномогийн отхон далаа алтан медаль хүртэж сайхан амжилтын ирээдүйн өсөх өндөр эхлэлээ тавьж отхон далаа маань 2015 онд болсон Тайландын Аз төв арга шалралт тэмцээнд алтан медаль хүртэж 2016 оны Олимпийн эрх олгох тэмцээнд Аз номхон далайн орнуудын Олимпийн өргөх тэмцээнд мөн алтан медаль хүртэж за үндсэндээ Аз төвдөө одоо 3 удаа төрүүлчихэд байж байгаа отхон далай маань Эрөгийн олимпиад хүрэл медаль 2017 онд Германы Хамбургт болсон дэлхийн аварга шалралт тэмцээнд бас хүрэл медаль хүртэж олимпийн хос медальтай хүртсэн болсон байгаа. Энэ болгоныг бид өхөн бол бас бодлогоор тактикаар Казахстан улстай хамтсан бэлтгэл хийсний үр дүн гарсан Монголын боксын холбооны бодлого дасгалжуулагч шүүгчид тамирчдын боксын холбооны нэгдсэн бодлогын үр дүнд одоо ийм сайхан амжилтуудыг гаргасан байгаа. Үүний дараагаар одоо мөн олон улсын хэмжээний мастер Цэндбаатар бас отхон талынхаа араас одоо ийм сайхан амжилтуудыг гаргаж яваа. За хоёр тамирч 2 дахь раунд их сайхан ажиллаж байна да. Хөх хөмсгөлтэй тамирч Казахын боксч ухсэгт нь энэ тхийн боксч огтуусан баруун шулуун. 1971-1975 онд л одоо манай алтан уяг бокс одоо Аз төвд Азийн хошоо авраг болж Монголын боксыг мэдрүүлсэн жүдэ 60 кг хэмжээнд. За 1989 онд 1987 онд Кувейтэд болсон Аз ТV аварга, 1989 онд болсон Аз ТV аваргаар, Бээжинд болсон Аз ТV аваргаар намжлын баяр сайхан аваад алтан уяг багшийнхаа амжилтыг мөн давтаж хошоо аварга болсон Аз ТV аварга болж байсан. За Галсан доржийн Батүлиг ах, Харуулслын Отгон баяр ах нар мөн энэ тхийн Бомбейд болсон Аз ТV аваргаар алтан медаль хүртэж байсан. Нэргүй Инкот гавьяат Аз ТV аварга болж байсан. За Цэрэн доржийн Амар жаргал багш нь Аз ТV аварга мөнгөн медаль хүртэж байсан. Төмөн цэцгийн Өвөт мөн Узбекистаны Ташкент болсон Аз ТV аваргаар 1995 онд 60 кг хэмжээнд алтан медаль хүртэж байсан. За Олимпийн аварга Бадар ууган Сердам манай инх цоргийн нар бол Улаанбаатар хотод болсон 2007 онд бүхэн өргөнд болсон Аз ТV аваргаар алтан медаль авч байлаа. Олон улсын хэмжээний мастер Дөвшинбат Нандин Эрд нар мөнгөн медаль хүртэж байсан.
За манай Отон чулууны Батхүү бол 2005 онд Вьетнамд болсон Аз ТV аваргаас одоо мөнгөн медалийг хүртэж, за манай боксчид Сод Гэрэл, Отон Баяр, Мөнх чулуун нар бол хүрл бадрах нар хүрл медалийг хүртэж ирж байсан. Түүнээс хойш бол Монголын боксчид бас л сайхан том амжилтын сэргэн мандлын ихэнх үе бол 2005 онд эхэлсэн юм аа. За Монгол Улсын гавьяат дасгалжуулагч Дамжиж буй банд бокс манай 2005 оноос хойш боксыг Шигшээгийн ахлах дасгалжуулагчаар ахлан удирдах эхэлсэн байгаа. Олон улсын хэмжээний мастер Мөнхөгийн Мөнх жаргал багш туслах дасгалжуулагчаар ажиллаж 2007 онд Аз ТV аварга Улаанбаатар хотод болж Америкийн Чикагод болсон дэлхийн аварга шалралт тэмцээнд Бадар ууны мөнгөн медаль авчруулж ирээд одоо зуурдаар нас барсан олон улсын хэмжээний мастер Мөнхөгийн Мөнх жаргал багш маань. За үүнээс залгуулад бид бүхэн бол хамтдаа бас банд бокстойгоо миний бие дасгалжуулагчаар ажиллаж Шигшээгийн дасгалжуулагчаар ажилласнаас хойш 12 жил өнгөрсөн байна. Бид нар бүхэн бид хамтдаа Монголын боксын холбоо шүүгчид манай хамт олон сүүлийн 3 олимпиад одоо амжилттай сайхан ажиллаж медалийн бохоогоо үргэлжлүүлээд байгаа. Саяхан Хамбургийн Орсын холбооны улсын Екатеринбургт болсон дэлхийн аваргаас мөн Цэндбаатар маань сайхан медалийг хүртэж ирсэн байгаа. Цаашдаа бас олон сайхан амжилтуудыг Монголын боксын Шигшээгийн дамжид гаргана. Олон олимпийн эрх авах зорилготой байгаа. За баруун шулуу сайхан огтуулсан, сая гişиг талдтан огтуулсан да энэ тхийн боксч. Хятадын Ухаанд 2020 онд бол 20 оны 2 дугаар сард болох Аз номхон далайн орнуудын олимпийн эрх олох тэмцээнээс Монголын эрэгтэй эмэгтэй тамирчид бас олон олимпийн эрхээ авч олимпийн их наадамд амжилттай бэлтгэн гэсэн эхний төлөвөө гаргасан байгаа. 2019 оны 12 дугаар сарын 2-оос 8-нд Эрдэнэт хотод Хангар спорт клубын одоо зааланд Монгол улсын насан туршийн улсын аварга шалралт тэмцээн болно. За энэ тэмцээн бол мэдээж цаашдын манай тамирчдын амжилтанд маш эерэг сайнаар нөлөөлөх улсын аваргуудыг тодруулах том тэмцээн болно. За 3 дахь раунд өнөөдрийн тулаануудын 9 тулаан байгаа 8 дахь тулаан явагдаж байна. Үүний дараа Тайланд 50-ны боксны тулаан яваад дууссан. За гидсэнд явуулсан казахын боксч. Ажлын дундад айхалцсан байгаа үед нь галс гал гидсэнд гар орж ирэхэд чинь зөвхөн ядраа шүүдэ цуцаана. Үнэхээр даастаа зохиж одох юм бол унгаан суулгана. Гидсэнд даастаа хүчтэй зохиод бол маш их цуцаадаг ядраадаг өрсөлдөгчийг. Гидсэнд даастаа зохиодохоор өрсөлдөх тамирчин гидсээ хамгаална. Тэр хооронд бол гидсэнд хуураад толгойд дээгүүр дэвсэрсэн юм ажиллагаа бол бас гоё тактик хэрэгжүүлэхэд сайхан ялд байгуулдаг байгаа. За Шигшээ баг дээр хичээж байгаа тамирчид ер нь одоо энэ Аз ТV-г одоо Аз ТV аваргын залуучуудын шигшээд ирсэн байгаа шилдэгүүдийн тулааныг одоо өсвөр үеийн хүүхэд залуучууд одоо үзэж аль болохоор ирж энэ буянтгай спорт цогцлоор ордондоо үр дэрэгдээс нь харж одоо энэ сайхан тамирчдын эрг энергийг авч Монголын тамирчтай дэмжин балиашгиж үзүүл одоо өсвөр залуу манай тамирчид одоо маш их гоё том сургамж болно доо. Өчигдрийн байдлаар манай тамирчид бол дасгалжуулагч тамирчтай дагуулад ирсэн. Эндээ тэмцээ үзээд эндээсээ кросснд гүгээд бэлтгэл хийгээд явж байгаа юм байдал бас харагдж байсан. Энэ бол одоо маш зүйтэй явдал юм аа. Манай зарим клубын тамирч дасгалжуулагчид бол тамирчтай үзүүлээд бэлтгэл хийлгээд явж байгаа. Хожигдсон тамирчидаа спарринг хийлгдэг. За Казахстаны боксч илүү үргэлж ажилласан байна. За энэ тхийн бокс бол олон сая хүн хамтдаа энэ тхийгт бол тэгэл манайхаар бол Дорж Бат гэдэг нэртэй болтой Кумар гэдэг нэртэнгүүд их олон гарч ирдэг дээ. Жин болгонд л Кумарууд гарч ирдэг гэсэн. Энэ тхийн боксын одоо холбооны одоо Аз ТV бокс холбооны бас том шүүгчийн зөвлөлийн супервайзер Нарси гэж нэг бас өгсөн байгаа. Тэр энэ тэмцээн дээр ирсэн байгаа. Бас тамирчдынхаа амжилтыг ер нь бол хаач явсан яг энэ тэнцвэрхэн тулаанууд дээр бол хамгаалж байдаг. Бас их нөлөөтэй ийм эрхэм байгаа. За рингийн сүүлчийн тулаан явагдаж байгаа. Энэ тийг Үзбекийн боксчид 91 кг, нэм 91 кг-ийн тулаан явагдаж байна. За өнөөдрийн Б ринг дээр хамгийн сүүлчийн тулаан Тайландын тамирчин
75 кг-д Эренгийн Бэренгийн Улаанбаатараас гарч ирж байна. Бүх улангаас 50-ны боксчин Шоя Чонг Эрэнгд гарч ирж байна. За энэ бол жинхэнэ Тайландуудын тай стил ёсолгоо байж Эренгийн бууланд гарч ирээд ямар ч Тайландын тамирчин ер нь яг эхлэхийн өмнө гарч ирээд дөрөв тишээ ёсолчаал тэгээд ордог. Том дэлхийн аварга Олимпийн их наадамд өндөр амжилт гаргасан тамирчид бол ялтаа байгуулчаал тэгэл багш нараас эзэн хааныхаа одоо зургийг тэргүүн дээрээ залаад л одоо нар зүв тойроод гүүгээд залбираад явдаг одоо ийм уламжлалтай Тайландууд бол тай стил Тайландын үндэсний спорт бокс гэдэг спорт байна. За үргэлжил дулаанаараа байдаг Тайланд орон гадаадын жуулчдыг одоо боксороо тай бокс, мутай бокс үндэснийхээ спортоор л одоо хөгжөөж үзүүлж харуулж багаас нь одоо тамирчдыг тулааны спортоор хичээллүүлж хатуужуулж хүмүүжүүлдэг ард түмэн бол Тайландууд шүү дээ. Далайн иргэдэж ирэнг засчихсан, хотын төвдөөч ирэнг засчихсан үд шороогүй тэгэл ер нь дандаа л тай бокс, мутай боксын тулаанууд явж байдаг. За мутай боксоор хичээлж байсан тамирчин бол одоо Олимпийн аварга болсон байгаа сүүлдээ Самлуу Камсинг бол одоо мутай боксоор хичээлж байгаа. Сүүлд одоо Олимпийн аварга болсныхаа дараа хүртэл одоо мутай бокс руугаа эргэж орцсон одоо тулаан хийгээд явж байсан. За одоо ч ер нь боксоо болцсон гэсэн юм бол сонсогдоогүй. Ер нь бол нэлээд хөгжсөн хэрнээл ер нь мутай боксороо, тай боксороо үзээд тулдаад явж байгаа. Ийм мэдээтэй байсан. За 50-ны боксоор урагшаага бас дайч ажиллагаа харуулж байна. За Тайландд бол Атлантын Олимпиад анхны Олимпийн аварга төрүүлэхээс эхлээд Тайландууд бодлогоор Кубын багш нарыг бас мэргэжлийн дасгалжуулагчаар урьж авчран ажиллуулж одоо олон циклд хамтдаа бас Тайландын дасгалжуулагчдыг Кубын дасгалжуулагч нараа хамтран бэлтгэж ажиллуулж байгаа. Энэ бол бас их үр дүнгээ өгч байгаа. Тайландууд 4 Олимпийн аваргатай болсон. Кубын багш Хуан Фанталил багш одоо хүртэл одоо Тайландд эргээд очсон ажиллаж байгаа. Мөн Кумар гэж Тайландын багш 3 Куб багш Тайландд ажиллаж байгаа юм байлаа. Энэ жилийн байдлаар бид бүхэн хамтарсан бэлтгэл Азийн аварга, дэлхийн аваргад хамтдаа оролцсон. Кубын багш Хуан Фанталил одоо Атлантын Олимпиад аварга болоход ажиллаж байсан багш эргээд одоо залуучуудтай хамтраад ажиллаж байгаа. Тайландын шгшээгийн ахлах дасгалжуулагч Каманет. За мөн Кубын дасгалжуулагч Хуан Фанталил багш, Кубын мөн мэргэжлийн дасгалжуулагч Омар. За Хуан Фанталил багшийн хүү бас дасгалжуулагчаар ажиллаж байгаа. Эмэгтэй эрэгтэй баг дээр Тайландууд 2015 онд Аз ТV аварга шалралт тэмцээний нутагтаараа авсан бол 2019 онд энэ жил бол Аз ТV аварга шалралт тэмцээнийг бас нутагтаараа авсан. Азийн боксын олонд бас тэгэхээр нэлээд нөлөөтэй байна, хөрөнгө мөнгөтэй байна гэдэг нь бол бас ойлгомжтой харагддаг. За Атланта 1996, Сидней 2000, за 2000, Афины 2004 оны Олимп, Бээжин 2008 оны Олимпиадад дараалан Тайландын багаас одоо Олимпийн аварга төрүүлсэн дасгалжуулагч, Кубын дасгалжуулагч Хуан Фанталил багш бол тухайн үед ажиллаж исэн залуучуудтайгаа эргээд одоо нэг баг болчихсон ажиллаад байж байгаа. За Тайландууд ингэж явж байгаа л ер нь сая дэлхийн аваргаас медальгүй мултарсан. Гэхдээ л эрхээ аавн Олимпиад бол нэг хүний гаргаал ирдэг юм да ер нь финал. Лондонгийн Олимпиад бас 49 кг хэмжээнд хятадын Жоу Шимэн алтан медаль авахд Тайландын тамирчин бол бас Као мөнгөн медалийг хүртсэн байгаа. Одоо эмэгтэйчүүдийн шгшээ баг дээр дасгалжуулагч болсон ажиллаж байгаа байна лээ. Сидней Олимпиад аварга болж исэн Казахстаны Болоод Жамадулыг ялаад аварга болж исэн Тайландын боксер Олимпийн аварга бол мөн эмэгтэй шгшээ баг дээр дасгалжуулагчаар ажиллаж байгаа.
Ер нь хятадууд байж гэн одоо тамирчтай өндөр зэрэглэлийн бас тамирчтай эргээгээ дасгалжуулагчаар бэлддэг. Ажлын мест нь бэлэн байж байдаг. Хятадын спортыг хөгжүүлэх бодлого үнэхээр мундаг юм билээ. Одоо улсынхаа аврах шалралт тэмцээндээ бол ерөөсөө өндөр аш холбогдол өгдөг. Бараг олимпийн дэлхийн авралт оролцохоос илүү дэлхийн аврах шалралт тэмцээн улсын аврагтаа давхцах юм бол улсын аврагтаа төрүүлж ордог. За тэр дарга нар ажилчид, дасгалжуулагчид одоо бүгд одоо ажлын местэн дээр байхын тулд улсын аврагаараа өндөр амжилт гаргах ёстой гэсэн байдал дээр одоо үнэхээр Хятадын бүх ордны спартакиад гэдэг улсын авраг гэдэг зүйл бол олон улс төв дэлхийн тэмцээнээс илүү ач холбогдол өгж оролцдог байгаа. Одоо спортын карьер нь дууссан тамирчид нь бол автоматар одоо бэлтгэгдсэн гэж үзээд одоо ажлын байр бэлэн байдаг. Байр орон одоо бүр бараг 0-ын цаасан хүртэл бэлдээд өгдөг гэж байгаа. Спартакиадын авраг болсон хүнийхээ чагнал урамшуул өндөртэй байдаг. Тамирчин спортын байгууллага одоо нийгмийн хангамжийг бол өндөр шийдсэн байгаамаа. Их хятад орончин. Хятадын бокс бол одоо бас үүсэн хөгжсөн Монголын боксын дасгалжуулагч нартай холбоотой байдаг. 1989 онд одоо хайдын алтан үеиг багш, Астын хошоор алтан үеиг багш анхлан Өвөр Монгол хөх хотод очиж дасгалжуулагчаар очиж байсан. За алтан үеиг багшийн өмнө наран туяа багш очлоо. Наран туяа багш дараа нь очсон юм уу? Тийм. Алтан үеиг багш эхлээд очсон юм түүхтэй. Тэгээд наран туяа багш очсон. Дараа нь Мандуйн Батбаяр багш одоо Хятадын бокс, Өвөр Монголын боксыг бас хөл дээр нь босгоход одоо өндөр аш холбогдол үзүүлсэн. Монголын боксд бас Хятадын одоо нутгуудад мужуудад дасгалжуулагчаар ажиллаж байгаа. За Тайван улс одоо Chinese Taipei бийдаж бас спортын төрлүүдээр өндөр амжилт гаргаж байгаа. Тайван улсын иргэн Аябагийн бокс холбооны ерөнхийлөгч Ким Чин Ву бол одоо 2-3 олимпийн циклд одоо Аябагийн президент буюу ерөнхийлөгчээр амжилттай ажилласан байгаа. Тайваны эмэгтэй боксчид бол ер нь эрэгтэйгээсээ илүү өндөр хурцтай хөгжиж байгаа. Тамирчид олонтой ийм баг байгаа. За хойшоо тулчаад байна Тайландын боксч. Ер нь Тайван илүү ажиллаад байгаа юм шүү. За тэр орын зайд. За энэ бол өнөөдрийн Улаанбаатар 2019 Аз төвийн залуучууд аврах шалралт тэмцээний 9 хос тулааны сүүлчийнх нь байгаа. Өдөр болгон 15 цагаас буян тухай спортын ордонд Монголын боксын холбоо Эх орон телевиз хамтран орон даяар Аз төвийн залуучуудын аврах шалралт тэмцээнийг Улаанбаатар хотын буян тухай спортын ордоноос шууд дамжуулан хүргэж байгаа. Спорт сонирхогч та бүхэн хүрэлцэн ирж за 15 цагаас Эх орон телевиз дээр боксing Аз төвийн залуучуудын аврах шалралт тэмцээнийг үз сонирхороо. 11-р сарын 17-нд бүтэн сайн өдөр хүртэл одоо явагдана. Шигшээ тулаан 11 сарын 17-нд явагдах байгаа. Одоогийн тулаанууд бол урьдчилан тулаанууд явагдаж байна. Хоёр ирэнгэн дээр өдөртөө нэг 9-өөс 10, 9-өөс 10 тоглолтууд одоо явагдаж байгаа. За ирэнгэд өнөөдөр 8 тулаан, Б ирэнгэд 9 тулаан явагдаад Б ирэнгийн сүүлчийн тулаан явагдаж байна. За Монгол улсад манайх ер нь олон улсын тэмцээн одоо дэлхийн аврах шалралт тэмцээнийг ч ер нь зохион явуулахад ер нь боломжийн болжээ гэдгийг одоо энэ Аз төвийн боксing холбооны удирдлагууд мэрэгчлүүд одоо хэлж ярьж байна. Өчигдөр оройны байдлаар нээлттэй ажиллагааг сайхан боллоо. Монгол улсад бас дэлхийн аврагыг ч дамжуулан зохион байгуулахад бас боломжийн байна гэж хэлж бас харагдж байна. Ерөнхий стандарт үзэгчид за тэмцээн явуулж байгаа. Заа танхим ур чадвар, шүүгчид бүх зүйлийг бол ер нь хангасан байгаа. Монгол улсад ер нь
дэлхийн оюутны аврах шалгуур тэмцээнийг бол зохион явуулж байсан 2011 онд. АЕБАгийн буюу олон улсын боксын холбооны дэлхийн аврах шалгуур тэмцээнд Монгол улсад яваагүй байгаа. Аз твийн аваргын эмэгтэй эрэгтэй залуучуудын аз твийн аврах шалгуур тэмцээн явагдаж байна. Монгол улс бүрэн одоо зохион байгуулах боломжтой гэдгийг харуулж байгаа. За 1-2 зохилтоор тесэрж байна. Энэ онох юм бол нэлээд хамгаалт задгаа байна да 50-ны боксч. За гэдгэр хоошоо гэдийсэн. За Тайландын боксер ихэд одоо 50-тай яг нэг гоё ур чадвар илүүрхэж ажиллаж чадахгүй л байна да. Тайланд 52-ыг харьцуулахад бол боксын спортын хөгжлөөр бол Тайланд хамаагүй эртний хизээний Тайланд шүү дээ. Үндэсний спорт нь бокс. За гар дээр аван 50-ны бокс чинь 20 зайд тулчихсан. Түрүүн зайнаасаа бол нэлээд угсраа сери зохилтуудыг бас амжилттай хийж байсан. За Орон шулуун. Хөлийн ажиллагаараа хуураад хий зохиолоод ажиллаад одоо ямархан байна да. Тайландын боксч. За баруун шул онортой болсон 50-ны боксерын хөг хөмсгөлөө тамирчин 50-ны тамирчин. За баруун шулуун шууд баруунаар явуулаад байна. Урд гараараа сайхан мэдрээд орж гараа жоохон хөлийн ажиллагаатай бол бүрэл сайхан ажиллахаар байна. За сүүлчээр раунд явж байгаа. Хэдхэн секунд үлдсэн. За баруун шул онортой болж байна 50-ны боксер. За Астывын залуучуудын аврах шалгуур тэмцээнд бол эрэгтэй эмэгтэйчүүд хамтдаа өрсөлдөж байгаа. 17 орны 200 гаруй боксчид Улаанбаатарын ирэнгэн дээр хур тууч авахаалсан байгаас орж байгаа. Эдгээр тамирчийн дундаас л одоо 2024-2028 оны шилжигүүд Астывээс гарах тамирчид энд явж байгаа шүү дээ. За цаг дууссан. За халз тулааны спортод бол одоо Монголын спортынхан бол өндөр амжилт гаргаад ирсэн. Уламжлалтай, чөлөөт бүх жудоо, бокс, за буудлагын спорт. За мөн гимнастикаар бол бас олимпийн залуучуудын олимпийн аврагтай болсон байгаа шүү дээ. Сүүлийн жилүүдэд манай спортоор бол эхлэх хичээл бүгд залуучуудын тоо их нэмэгдсэн байгаа. Зарим спортын төрлүүд бол Токиогийн олимпийн эрхээ бол аваад яваад байгаа. За 3x3 сагсан бөмбөгийн тамирчид мөн Токиогийн олимпиад оролцох эрхээ авсан. Энэ бол түүхэн үйл явдал болсон байгаа. Бүх спортынхан бол аль болох олон спортоос олон хүмүүс одоо спортын төрлөөр олимпиад оролцоосоо гэж одоо бид бүхэн бодж явдаг. Тийм болохоор сагсан бөмбөгийнхэнтэй бас их баяр хүргэж байгаа. Эrik ажиг шүүгчдийн шийдвэрээр рингийн Улаанбаатар судалсан Тайландын тамирчин Судалчай өсөлтөж явлаа. Эрик Улаанбаатар 2019 оны боксинг залуучууд. За 50-ны боксчин бол сая Тайландын тамирчтай бас сайн өрсөлдсөн. Бас ерөөхдөө хаашаа бол хаашаа ялд ирэхээр ийм л байдал харагдаж байсан. За 5-0 юм байна. 15 цагаас 3 дугаар дудаануудаар Эрик мөрцөө. За 5-0-ийн харьцаагаар Тайландын боксч ялтыг авсан байна.
Youth Boxing Championship. За Монголын шүүгч бас энэ хоёр хос тулааныг шүүжээ. За Аз төвийн залуучуудын аврах шалралт 2019 оны тэмцээн Улаанбаатар хотод буян тухай спортын орнд 2 дахь өдөр амжилттай зохион явагдаж дууслаа. За маргааш 15 цагаас мөн спортын энэ ордондоо 3 дахь өдрийн тулаанууд эхлэн явагдана. Эрэгтэй эмэгтэй 17-аас 18 насны залуучуудын Аз төвийн аврах шалралт тэмцээн Монгол улсад анх удаа амжилттай зохион явагдаж байна. За эх орон телевиз, Монголын боксing холбоо хамтран орон даяар Аз төвийн залуучуудын аврах шалралт боксing тэмцээнийг дамжуулж байгаа. 15 цагаас бокс сонирхчид хүрэлцэн гэж үзээрэй. Эх орон телевизээр үзэж сонирхоорой. За биеийн тавилт спортын газар, Монголын үндэсний олимпийн хороо, Монголын боксing холбоо, Ажны корпорацийн ерөнхийлөгч Дашдимбэрлийн Батэрдэн боксing холбооны ерөнхий нарийн бичгийн дараа батнасан нарын тэргүүтэй удирдлагуудын одоо хичээл зүтгэлийн дор Аз төвийн залуучуудын аврах шалралт тэмцээн анх удаа Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод болж байна. Та бүхэн тэмцээнийг энэ бүтэн сайныг дуустал 11 сарын 17-нд шигшээ тулаан явагдах байгаа. Энэ тэмцээнийг дуустал идэвхтэй үз сонирхож Монголын тамирчтай дэмжээрэй. За баярлалаа. Азийн залуучуудын боксинг аврах шалгаруулалт тэмцээн 19 улсын 200 гаруй тамирчид буян тухай спорт зохицол 2019 оны 11-р сарын 11-ээс ерөнхий ивент өгч Капитал банк